Зохиолыг бичсэн энэ Эрдэнэ бат. Босуул. Хэрлэн мөрний нэгэн сэрүүн дэнжид хаяа дэрлэн айлсах олон гэрүүд яарна. Дэдгэр гэрүүдийн баруун захад хар бор олон өнгийн эсгийгээр цойлдсон жижиг гэр байх. Гэрийн сүүдэрт биерхүү янх гэр өвгөн урт хар бууга сүмбэдэн цэвэрлэж суун. Энэ хүн бол Сэцэн хан аймгийн Сэцэн хааны хошууны өндөр ядам гэдэг хүн бэл. Хар багасаал өнчин өрөөсөн ядуу зүдүү амьдралыг хангалттай туулж. Энэ хар буугаарл амьдралаа зогоодог байсан ч өдгөө насанд дарагдан энэ суухаас хэтрэхгүй болов. Дэрээр халуун голомтыг нь түшиж явах ганц ачхүүтэй. Ачхүү нь бие хаа тэгш ухаан сарвал сайхан ир болж өсчээ. Хүүн өвөшгөө хөх төмөр хөндлөн үүрсэнгүй. Нялх багаасаа л айлын хар бор ажилд туслаж явсаар 16 наснаасаа засаг ноён Наваа Нэрэнгийн адууг харах болов. Энэ их хот айл бол Наваа Нэрэн ноёны зуслан юм. Тойрон буусан гэрүүд нь бүгд түүний хамжилгууд билээ. Голын адгаас нэгэн морьтон довтолгон айс вэ? Ачхүү баатар нь мөн ач. Тэрээр давхиж ирээд гэрийн баруун талд морио хантай орч орхоод. Ава, та нөгөө төмрөл ухаад сууна. Гэхэд өвгөн ихэл дургүйцэн. Цүг гэм. Өнчин үлдсэн чи бид хоёрыг өдий хүртэл тэжээсээр ирсэн юм шоо. Гэж хэлв. Баатрыг хоёр настай байх жил аав нь хугацаагүй цэргийн албанд яваад эргэж ирээгүй байна. Харин ээж нь жилийн дараагаар өвчнөр өөд болж, тиймээс ядам хөгшнийг аава химээн дуудан өсчээ. Баатрын эцэг Цэрэн бол ядам үгний ганц хүү байсан. Хот айлын хамгийн хойд захад 8 хантай улаан халз бүхий гэр байх нь хошуу ноён Наваа Нэрэнгийн зуны өргөө билээ. Зүүн талд нь байх түүнээс дутхгүй том цагаан гэрийн гадна олон хүн шуугилдаж өмөлдөнө. Тэр дунд нэгэн биерхүү ээр агсан тавьхаж. Жухам тэрхүү агсан тавьж буй хүнд ойртох хүн байхгүй байв. Түлээ татаж ирээд хараахан буулгаагүй үхрээсэн сулулсан хасаг тэргийг тэр агсан тавьж буй ээр өргөөд хажуулдуулж хайх нь аргагүй л тэнхэ бяртай хүнийг илтгэнэ. Энэ нэр бол Сэцэн хан даяар бух хэмээн алдаршсан дорлог гих жагаад арх дарс алия цэнгэлд дуртай нэгэн. Монгол улс манжин эрхэнд байх цагт хазар сэлгэн адуу хөөж сайн эргэгдэж байсан эр. Ойврын саксуу цангаараа хоёрч хүний аминд хүрсэн хэрэгээр мөрдөгдөж байсан ч манжчин улсын төр мөхсний дараа өршөөгдөж. Ноёны гүнзгийн гэрийн гаднах их үмэнийг хараад баатар очхоор мордлоо. Тэрээр гайхан бас яарсхийн өргүүлж очвол мань дорлог хоёр алд хэрийн урттай тэрэгний арлын дайтай бүдүүн шургаг өрөөсөн гартаа чирчгсэн урдаас нь амдаад айхалж ойхлон айс вэ. Баатар аманда. Энэ бухч нь морь цохоод гимтэж мэтгэн. Гэж аманда шивнээд эргэж багахан зайд бууж морой тушин орхов. Тэрээр урд хормойгоо бүсэндээ хавчуулаад ханцуугаа шамлан дорлог руу төглөө. Аа муу гойлогчин гээд дорлог гартаа барьсан шургаагаар ширвээд орхив. Гэвч баатар шургаагны үзүүрээс барьж дорлогийн гараас шургаагийг шовтатж аваад дээр хол шидчихлээ. Ууралсан дорлог шүдэй хавирч шүлсээ өсчүүлсээр дайран ирэв. Баатар түүнийг ганцхан гутатж нүрээр нь газар наагаад нуруун дээр нь суучих. Хөөрхий бух дорлог яаж зүтгэхэд хичнээнч хүчлээд даанч босч чадсангүй. Бух дорлогоос зүхтаан тарж бутраад байсан хүмүүс гэрүүдийн гадаа цугларна. Тэднээс хол айлын зайтай баатар
дөрлгийн нуруун дээр дарсан хэвээр суугаач. Энэ адуучин хөө баатар мөн үү? Хэмээн нэгэн өвгөн гараа сарвчлан асуув. Тэмээ, аргагүй тэнхээтэй хөө шүү. Эцэг нь ийм хүн байсан юм да. Гүй мо бух дөрлгийг ингээд хэвтүүлчихдэг. Гүй мөн тэнхээтэй яа? Гэх зэргээр ам аманда шаагалдан. Хүй тань ээ, нойтон эсгээ аваад очооч. Эзэн ноён ирэх болж байгаа. Наад бух дөрлгөө боогод аваач. Гэх эхнэр эзэгтэй дуунаар. Нэрэ тэгий. Гэлцээд хоёр залуу бэлдэж тавьсан хуйластай эсгийг дамжлаад дөрлөг болон баатрын зүг гүйлээ. Нар наадмын цагаар агсам согтуу болсон хүмүүсийг ийхүү эсхийнд боодог байжээ. Хэрлэн голын хөвөө дагаад нэгэн бэсрэг цуваа дөтлөхн хошуу ноён наваа нэрэн хийгээд хүрээнээс ирж буй хүндэт зочин болох чүлтэн бэйс нар байла. Чүлтэн бэйс бол нийслэл хүрээний эрх мэдэл танилтал ихтэй нэгэн бөгөөд Шанзуйн яамны сайд Бадамдоржийн ойрын хүн билээ. Тэд явсаар их өргөөний өмнөд ирэхэд тусгай бэлдсэн хүмүүс гэрийн үүднээ цагаан эсхий дэвсэн хүндэтгэн өгтөв. Их гэрт зун лангийн жоролоос химээхэд дуу ихшиглэж чүлтэн бэст зориулсан их найр наадам эхэллээ. Уг дууна богд хаант улсын төрийн сүлд дуу билээ. Нар аль хэдийн жаргасан ч зуны урт өдөр ноёны их найр наадамд хорогдох мэт цагаан гэгээтэй хэвээр шөнөөс багч гисэн цагийг нь хороох мэт. Эсхийнд боолттой хевтэх дөрлөг архин бараг гарсан ч хор шар нь буцлаад багтар чадан хевтэн. Миний гараас ташуур булаачдаг хэр халахын хавтгай таараагүй юм да. Муу гуйлах чин ядам юм уу золовсах? Чамаг нэг чадахгүй бол бохторлог хэнийхүү болох вэ? Хэмээн шүд цуухаач. Наваа нэрэнгийн хоныг харгалздаг доноо хэмээх унжгар ир дөрлгийн хажуугаар явж таарав. Хой, чи наашир, ойрт гээд дөрлөг их дээрэнгүй хашгарав. Мөнөх ирч айсан янцтай хажууд нь ирээд жаа хэмээ. Дөрлөг түүнд хандан ширүүнээр энэ хүлгийг тайлаад суллаад орх. Би чамаг шагнамц. Элдв юм ярилгүй хурдхан суллаадах. Гэхдээ өнөөхөр яаж чадахгүй дэмэл худал инээсэн болоод жаа би бол жирийн л нэг барлаг билээ гэж хэлээд цааш үргэлжлүүлэх гэхэд дөрлөг олон юм донгосолгүй намайг суллаадах. Би насаараа ингэж хэвтэхгүй. Маргааш өглөө гэхэд чиний наа 5 ясыг тараага тавьчихын шүү гэж заналтай хэлв. Хончин ир яаж чадахгүй болж салгалж чичирсээр эсхийг багласан хар дээсийг тайлж эхлэв. Дөрлөг солормогц ямар учиртай хүмүүс ирээд найр наадам болж байгааг нөгөө хэрэгс мэдж авлаа. Тэгмэгцээ негийг сэтгэх бололтой. За чи намайг суллаагүй шүү. Ам бөх бол ам бөх гэдэг юм. Харин хэрэг гармагц чи миний хэлснээр хийгээрэй гэхэд хончин ир дэмил жаа гэд саллаа. Өглөө нарны шаргал туяа баруун уулын оройг шүргэж ядан байхад баатар хүү адууга хураан гүн зэлэн дээрээ ирнэ. Түүнийг харсан хинч 25 зургаатай болов уу гэмээр. Гэвч баатар юрдөө дөнгөж 19 настай аавын ганц амин болсон үрвэлээ. Тэрээр дан тэрлэгний өрөөсөн ханьцүүг бүсэндээ хавчуулж сугалдаргалж хүдэр зузаан зээж өргөн тэвхэр мөрн зорсон мэтл харагдан. Эр бор харцхыг айлан эсгэрхэд ам дүүрэн шүдэн тан цагаан мэт үзэгдэх аж.
унгаа зиллэж дуусаад гэр өдөө шогшуулав. Өвгөн буурал аав нь чанаж хөргсөн тарвганы мах цар дүүрэн тавиад угтаж авлаа. Хүү хоёр тарвганы махыг тэр чигээр нь идээд, аав, та одоо нас өндөр болжээ. Нөгөө уртхаар төмрөө яаж дуугаратгийг зааж өгнө гээд хүүхтэрхүү инев. Ядам өвгөн харин ихэл дуртай мэт хариу инегээд, дэглгүй яах вэ? Зааж өгөлгүй л яах вэ гэж хэлв. Гадаа шуугилдах авгай хүүхнүүдийн дуу тэдний яриаг таслав. Баатар ядам хоёр ухсхийн гарвал үхрийн зилийг тойроод улангассан хүрэн бух хөдөлсөн бүхнийг хөөж илдэж харагдав. Тэр бух сааж байсан үнэн дээр мордоход сайлчид хөөхгээд дийлэхгүй байж л дээ. Тэхэр нь үхэрчин хуйг уурлаад хар модны үндэс бүхий язороор магнант нь дэлсээд ийхүү улангасуулсан байна. Дээлэ тайлаад хайсан цээж нүцгэн баатар үхрийн зил рүү хөөхөд шигл харайлгана. Хүй минийхүү гэж араас нь дуудаж амжаагүй ядам өвгөн аманда. Миний хүү чинь хар нэлхаараа юм шүү дээ. Өчигдөр бух дөрлгийг, өнөөдөр бас нэг бухыг, юу л болоод байна да гэж үгэлсээр ард нь үлдв. Нас гүйтсэн хүрэн бух нүд нь улаанаараа эргэлдэж хавь ойрыг сэжилсээр сэлмэн эврээрээ үй үй газар сэндийчин хөрсийг нь онгонг татаж хүн байтугай хөвчин хүрэн баагаач шээс алтхаар аимшигтай амтан харагдав. Баатар харин бухын араас сүүлдэж аваад халтраад унж орхив. Биэнд нь ямар нэгэн зүйл хүрхийг мэдэрсэн бух эргэж хараад шууд л түүн рүү дайрав. Баатар шуудхан л хоёр эврээс нь атгаж аваад хөлөө газарт шан өөдөөс нь тулж зогслоо. Бух баатарыг түрсээр үүдэн хоймрын хертэй газар яваад зогслоо. Баатарын хоёр хөлийн ормоор газрын хөрс эргэж зэрэгцээ хоёр жим гарчээ. Баатар бухыг эргүүлж хажуугаар нь унгахаар хүчлэн мушгов. Баатарыг мушгихад бухч унчхав. Гэвч бухын ам болоод хамарнаас нь хүрэн улаан цус хөөсрөн урсаж гарав. Хөөрхи бух харин нугсан тасраад аль хэдийнэ мажичихжээ. Ууж идсэн зүйлээсээ болоод дутуу нойртой сэрсэн чүлтэн байс тусгайлан байрж өгсөн цагаан эсхи гэрийн баруунтай бие хөнгөлөөд буцаж явахдаа үхрийн зэлэн дээр болж би өөмийн шуугааныг хэрэгт дурлан ажина. Нэгэн бараан үхрэл тойрч давхаад байхаас биш, бусдаар нүд нь юм олж харсангүй. Тиймээс гертэн орж биеэсээ салгадаггүй урт гуйлан дуранга аваад галгүй болж цэнхэрцсэн баруун нүдэндээ байрлаа. Тэгмэгцээ бухын хүзүүг ног мушгих хар хүүг хараад, Квайтер, ийм юм гэж бас байдгаа хэмээн өөртөө ярина. Хэрэг явдал шовтарсан хойно чөлтөн бээс хөнгөн эсхи үүдийг нь сөхөж тогтоосон гэрөөд хөлөө зөөж ядан орлоо. Гэрийн зүүнтэйх намхан модон орон дээр нэгэн залуу ир сэрэг шинжгүй унтана. Энэ маань идэж уух, унтаж хэвтэхээс өөрийг мэдэхгүй баран боллоо шүү. Дэндүү их хэрхлүүлсний горн одоо л гарч байна да хэмээн бас л өөртөөгөө ярьсаар. Уг залуу бол чүлтэн байсан ганц хүү дугар билээ. Хэрлэн голын сав хөвөөгөөр хонин сүрэг дүүрэн бэлчгэн ногоон хевсэн дээр цацсан мянган мянган шагаа мэт хөхөн дуу хаан ихтэйгээс хүмүүний сонрыг мэлан игшгэлэх нь хөдөө нутгийн үдсгэлэнд хөг нэмж байгаа гэлтэй уянгалана. Хот айлын хөгшид болон залуусын дунд хоёр бухыг номхруулсан баатар хүүгийн тухай л ярилцана. Харин баатар хүү өвгөн ааваасаа зэмлэл хүртэж суугаач, яачихсан дотортой хүмбэ чи чинь? Хөгшин надаас түрүүлж ханан гэрээ орхихгүй юу? За тэрийг болиё гэж бодоход наваа нэр нь ноён чамаас буха нэхвэл яаж барагдуулах болж байна гих зэргээр өвгөн хүүгээ зэмлэнэ. Баатар хүү аавынхаа хэлэх үгсийг дуугүйхэн сонсож сууснаа. Аваа, голын адагт байгаа ахтыг гаргая да гэж хэлээд гэрээс гараад явчихлаа.
өвгөн харин хүүгийнхээ араас харж шогширсоор үлдв. Ноёны өргөнөө чүлтэн байсан наваа нэрэн хоёр мах идэж суна. Манай энэ баатар тэнхээтэн ч ярих юмгүй. Хөөрхийс их зовлон үүдсэн улс. Тэгээд манай адууг харгалздаг юм. Би бухын авлага хэлэлцэхгүй гэж наваа нэрэн ноёнг өгүүлэхэд чүлтэн байс. Тэр ч тийм л биз. Би энэ хүүг нээсэл хүрээ авч явбал ямар вэ? Энэ их хүч тэнхээг адуу маллахаас өөр зүйлд ашиглах хэрэгтэй байх гэж хэлээд чүлтэн байс наваа нэрэн өөд харав. Наваа нэрэн ноён дуугүй маха идэх зуура. Шанзав бадам дорчтон миний айлтгалыг болгох болов уу? Хэмээн асуухад болгоно, цаг нь болохоор гэж чүлтэн бэс хэлхэн тэдний хооронд ямар нэгэн чухал тохиролцсон зүйл байгааг илтгэн. Хорвогийн нэгэн өдөр өнгөрдгөрөн өнгөрч чүлтэн бэс өөрт нь бараалгахаар ирсэн хүмүүсийн хөлд дарагцаа хошууны бэлбэнчинтэй бүхэн хадаг юм бүг бээлд өргөж ууж ицээр найр дахин хавтгарч байлаа. Тамнэ сүуд боллоо, яадаг хүлээ гэх нэг ирийн дуу хот айлыг цочов. Тэр бол өнөөх дорилгыг эсхийнээс сулалсан доной бол. Йо олов, яв гэсээр наваа нэрэн дан торгон цамцаа халтмулт товчлоод их гэрийн үүднээ гарч ирлээ. Хончин эрэ гүйн ирж өмнө нь сөхрөөд, "За ноён минь, өршөө. Энэ хүн баруун жалханд чүлтэн бэйсийн хөхөнөөч гсэн байна" гэд ойлгнэн хэлв. Наваа нэрэнгийн зүүн хавиргаар нь хүчтэй хатгаж нүд нь харанхуйлах шиг боллоо. Үүнтэй зэрэгцэн чүлтэн бэйс, "Хаан байна" гэж хашгирсаар хурч ирв. Чүлтэн бэйс болон наваа нэрэн хоёр хэсэг ирчүүдтэй мөнөөх жалга дээр ирв. Үхтлийг харвал ямар нэгэн хүн хүчээр нүрийг нь ар нуруу тийш нь хартал нь мошгон хорооч. Чүлтэн бэйсийн нүднээ хүзүүгээ хуг мошгуулан үхэж байсан хүрэн бух харагдах шиг боллоо. Чүлтэн бэйс үүрээр гэртээ орж ирэхэд хүү дугар нь байгаагүй бөгөөд тэрээр нэг их зүйл бодолгүй нүдний хор гаргахаар хэвтжээ. Хэсэг дуг хийж сэрээд уг гасанд мэдээг сонссон нь энэ билээ. Гэрийн баруун хойморт царайн цонхийж шаргалдсан чүлтэн бэйс ямар нэг зүйлийг таг гөлрөөд нүдж үл цавчин суун. Яха үл мэдэн оймрах наваа нэрэн зүүн хойморт мод толгойтой ноцолдон байх. Гэнэт гаднаас хончин хэр доно орж ирмэгцээ. "За, та бүхэнд айлтгал байна" гээд салгалж чичрэн мөлгсөөр наваа нэрэн ноёнлуу төхлөө. Гэнтийн энэ явдалд цочсон уу, аль эсвэл тэр шаасан уу? Наваа нэрэн ноёнтон "Яах гэ" гэж ширүүн асуухад өнөөх хончин ир, "За, ноёнтон минь, зүрхлэн айлтахад чүлтэн байсан хүүг" гээд төгдөрхөд "Алив түргэн хэлээтх" гээд чүлтэн бэйс хашгиран босч ирлээ. "Үрийн гигээ цайхын өмнөхөн таны хүүг нэг хүн дагуулад баруунтай явж байхыг би үзсэн юм л та. Тэр хүн бол адуучин баатар байсан бөлгөө" гэж өнөх хончин ир арай ядан эвлүүлж хэлв. Энэ үгэнд наваа нэрэн ноёнтон үнэхээр их цочирдов. Хэдий хүч чадал ихтэй ч баатар хүү хүний ам бүрлэх хүн биш. Тэр тусмаа ямар ч шалтгаангүйгээр шүү дээ гэх бодолд дээлтэн. "Тэр мөн нохон гөлөгч нь хаана байна? Одоохон барьж ир" гэх чүлтэн бэйсийн хахир дуу хоолойг сонссон наваа нэрэн сайн нэг бодлосон салав. Тэрээр лавтай үнэн эсхийг дахин лавлаад галдан дууд гэж хэлээд хончинг гаргав. Гаднаас галдан химээх өндөр хар хүн орж ирлээ.
Баатар хаан байна. Барьж хүлээд аваад. Гэхдээ учрыг гадралсан өндөр хар ир нойныхоос гарч одов. Дод утолгүй адуунаас ирээд унтаж байсан баатарыг хэдэн ир гарыг нь ард нь хүлээд нойны үүдэнд авчирлаа. Хөөрхий ядам хөгшин дагалдан иржээ. Тэрээр хүүг минь гэтлэшгүй ялд унгаахан яадаг билээ гэж дотроо халгалахаас өөрийг хийж үл чадна. Аа муу золовсах! Миний ганц хүүг ямар ухраас хөнөөсөн бэ чи? Чамайг нийслэл хүрээнээ аваачиж, яс бүрийг чинь үй үйээр нь, мах бүрийг чинь ширхэг ширхэгээр нь салгаж ална да! Хэмээн чүлтэн бээс үсэж байна. Дэр бол тэгж билээхэн чадах нэгэн хүн билээ. Ядам өвгөн болоод баатарын яриаг огтхонч үл сонсон. Наваа нэрэн ноёнтон ч өмгөөлж чадсангүй баатарыг. Дэмэл хөөрхи минь, энэ баатарыг аваачиж хорь гэж хэлээд өргөө өдөн оров. Хэдэн эрчүүд хүүг нь аваад явах замд өвгөн дагаж, хэдэн үг сольж амжаад, үрчгэр хар зовхоо алгаараа нухлан умгар хар гэрлүүгээ алхах нь нэн өрөвдөлтэй харагдана. Харгалзан явах эрчүүд баатарт хандан, яан вэ дүү минь? Энэ чүлтэн бэс гэдэг чинь тун яггүй хүн гэж дуулцсан даг. Гэх мэт санаа зовсон байдлаар хандахач. Би маргааша танаа эндээс хөдлөнө. Энэ золовсхийг аваад явна. Гэж чүлтэн бэсийг омогтоход наваа нэрэн ноёнтон юу ч хэлжүүл чадна. Зүгээр л толгойд өглөө. Зуны богино шөнийн тэнгэрт аль хэдийн одод түгж. Голын хөвөнд хоёр морьтон байх бөгөөд нэг нь хончин ир дунай. Нөгөөх нь бухторлог нар байла. Дорлог хоёр ширхэг жижиг мөнгөн ямбуг өнөөг унжгар эрийн гард атгуулад. Өмнө нь чамд хэлж байсан да. Ам бүх бол ам бүх гэж. Санаж яваараа чи мэдэв. Хэрвээ энэ хэргийн талаар учиг алдсан байвал миний гарт бээсийн хүүшиг ам үргэтнэ гэж мэдээрэй гэж хэлээд давхиад явчихав. Айлуудаас зайдуухан нэгэн шургааган амбар байх бөгөөд төвн дотор баатар хан налан хөлөөжиж суув. Хаалганы модон ойнс торхийн дуурч нэг хүн орж ирсэн нь наваа нэрэн ноёнтон байла. Тэрээр орж ирээд шуудхан л. За баатар дүү минь. Би чиний эцэгтэй ухсаа гарал гэлтгүйгээр хар багаасаа л тоглож өссөн хүн. Тэгээд ч чамайг хүний амь хөнөөсөн гэж огтхонч бодохгүй байна. Чүлтэн бэс бол хахир хатуу бөгөөд эрх мэдэл нэр нөлөө бүхий хүн. Би бол яач ч гिचээгээд чамайг авч үлдэж чадахгүй. Хүү минь, чи одоохон оргож зайл. Гэхдээ баатар яадаг билээ ноёнтон минь. Хөгшин настай эцгээ орхиод би хаач хүлээд гэж итгэл муутай өөдөөс нь хараад санаа алдан. За дүү минь. Халах дөрөв шав тавд чөлтөн бэс болоод түүний ивээгч шанз бадамдорж нарын гар хүрхгүй газар гэж үгүй. Тиймээс хүний хөлөөс аль болох хулжиж яваарай. Өвгөн эцэгч нь манай хаянд алзахгүй дээ дүү минь. Үүнээс удвал оройд гэж хэлэл. Баатар гялалаа ноёнтон минь гэхэс өөрийг хэлсэнгүй. Ноён үргэлжлүүлэн чанх урагшаа голын бургасанд эмээл хазартаа морь бий. Чамд хэрэг болох багахан зүйлийг бэлдсэн байг. Өвгөн эцэгтэйгээ уулзах гээд хэрэггүй. Би чамаг явсны хожим аавд чинь учрыг өгүүлэмц. Харин би хаалганы өнсийг түгжиж үлдээ. Хэрхэн гарахаа чи өөрөө мэд гэж хэлээд гарч одлоо. Хаалганы ойнс торхийн цойжлөгдөж баатар ганцаар үлдвэ. Баатар хэсэг суугаад шийдсэн бит ухсхийн бослоо. Дэрбээр шургааган амбарны хаалгыг ганц хүчтэй өшиглөөд л цөм цохин онгойлгов. Баатар гарч хэсэг алхаад эргэж харав. Өөрийн умгар бор гэрээ олж харахыг хичээсэн ч
гүн харанхуйд уусаад ялгарч үл харагдана. Хөрх юм уу аав минь? Нойр нь хулжиж хэвтээд. Үнсүүлээч болох нь амортгсон доо. Гэж бодох үед нүднийх нь аяганд нулимс дүүрээд ирлээ. Гэвч сэтгэлээ хатамжлан ам бургас руу алхав. Ноёнтны хэлсэн газар алхсаар ирэхэд Наваа нэрнгийн мянган ахтны магна мөрдийн нэг болох Бөхтөр Зэрдмөр баатрыг үүрсэн ухтла. Бөхтөр Зэрдийг хараад саяхан л хамаг сэтгэл нь урагдж явсан баатар нэг л сайхан сэтгэл санаа нь сэргээд ирэх шиг болов. Ноёны адуучин болоод эмнэг хангал байхад нь Бөхтөр Зэрдийг өөрөө номхруулж сургасан билээ. Бөхтөр Зэрдийнхээ хажууд очиход ямар нэгэн хантай болчихсон юм шиг санагдав. Бүрэн эмээл хазаартай дээр урд бүргэнд нь бүдүн яргаа ташуур. Ганцганд нь түнтийсэн ширэн богц байхаж. Баатар Бөхтөр Зэрдийгээ унан алтан гадас одыг барин зөөлөн өргүүллээ. Бөртийг чүлгүй тэнгэрт хээрийн түүдэг шиг одод гялалзаж, Бөхтөр Зэрдийн туурайна хөхөж маналцан. Данц амцтай чигээр яваа баатарын өмнөөс зөөлөн сэлэх морины хурдаар хүч нэмэн сэвэлзэн. Хоёр өртөө хэр газар товтлогсон баатар сайн нэг юм морныхаа амыг татан зогсло. Наран зүүн уулсын толгойг өнгөж байх зуур Бөхтөр Зэрд морь чихээ хайчлан товолцтол алхна. Хэсэг ийхүү яваад модны зах бараадан мориноос бууж Бөхтөр Зэрдийн эмээлийг аван модноос морь ууяад өвдөг шүргэх шүүдэр төвсөн дунд дээш харан хэвтлээ. Баатрын сэтгэл дотор ганцхан ааванла бодогдож, хэсэг тийхүү хэвтээд л залуу насны халуун нойронд дээлдэж, нүд нь анилдж дуг нойрондоо нь дугжарлаа. Муу гуйлагч юм, чамаас өөр хэн тэр гуйлагчиг оргуулдаг юм бэ? Химээн чүлтэн байс ядам үгнийг замтчин. Замтчихч гэжтэй, тэр үнэн голоос ам тавин бархирна. Ядам үгэн тайвна. Ухаа муутай үгэн надад хүүгээ оргуулай гэсэн бодол даанч төрсөнгүй дэ. Хэрвээ тийм бодол байсан бол айл эрт оргуулчгаад үннээ өчөөд сууж байхсан. Гэхэд чүлтэн байс үгнийг замдан авахад тэнд байсан олон тэднийг хоёр тийш нь салглаа. Наваа нэрэн ноёнтон чүлтэмт хандан та юутайч гэрт морил. Хаалгыг нь дотроос нь цөм зохиод гарсан байна л. Би сэрэмж алдсан бололтой. Ямартайч тэр мөн нохойг хаанаас ч гисэн олондоо. Химэн хэлв. Чүлтэн байс. Олохгүй гээд яадаг юм? Олж аваад хонгор азарганд хатааж алнада. Химэн ойрлсоор. Саяхан л найр наадам хавтгаарч уртын дуу уянгалж байсан газарт харин одоо амд үгснээ алдсан хүмүүсийн гаслан хорслын дуул хадгаач. Хошуу тамганд бүртгэж баатарыг хайхаар хилэлцээд зэргэлдээ хошууд руу хэл хүргэж 15-ны цагдаа нарыг дайчил хэмээн чүлтэн бээс шавдуулна. Амд үгснээ айлнч болов түүнийг барьсан хүнд өндөр шан харамж өгөхөрч зарлав. Чүлтэн байс тэр бүхнийг Наваа нэрэн ноёнд даатгаад нийслэл хүрээнэ буцгаар хөдөлжээ. Хэдий урт хугацаанд унтсныг бөөмэд баатар сэрлээ. Нарны байдлыг ажиглавал багууд бараг өнгөрсөн бололтой. Түүний аман цангаж үнэхээр өөлсөг ач. Тэр юуны түрүүнд ууж амраасан Бөхтөр Зэрдийн хазаарыг авч хідүүлэхээр тавив. Бөхтөр Зэрд бол баатрыг орхиж байгаагүй арга мэг хүлэг юм. Эмэлтэгэ хамт авч тавьсан том ширэн богцыг саял нэг санаж, ганцганаас мултлаад амыг нь тайлан харвал богцны нэг талд баадантай зүйл байх бөгөөд задалж үзвэл хүрэн өнгийн термин тэрлэг хийгээд бүс зөрүүлж багалсан монгол гутал зэрэг байла. Харин богцны нөгөө талд боривтой айраг, чансан мах, хэд хутга тэргүүтний хийжээ. Баатар машид гайхахын хамт үнэхээр их баярлав. Наваа нэрэн ноёнтой бараг л үг сольж яваагүй хаа нэгтээ тааралтахад их л ширүүн муухай ааштай хүн шиг санагддаг байсан бол харин одоо өөрт нь ингэж их санаа тавьсныг бодоод эцэг шиг нь дотн санагдаж өөрийн ирэхгүй хуйрах сэтгэл төржээ.
Баатархуу хантлаа мах идэж, боривтой харгийг ууж дуусгаад, дээл хувцас өмсөд мортл. Одоо түүний толгоогоо боосон байсан цагаан дав, хэр хуртай, өнг муутай болсон харагдана. Нава нэрэн ноёны зуны өргөөний гадаа хуяан дээр, хос саарал морьтон ирж буухан дөрлөг байла. Тэрээр шуудхан алхсаараа гэрийн гадна зогсох галсан дээр очиж, мэнд усаа мэдэлцв. Дөрлөг. Ноёнд бараалхах хэрэг байна. Өргөөндө байна уу? Гэхэд галсан. Байна байна. Та орно уу? Гэж найр тавила. Гэрийн үүднээ очиж хэд хутгаан буулгаад дөрлөгийг гэрт ороход, Нава нэрэн ноёнтон гэрийн баруун хойно байх өндөр сентидэн залрах бөгөөд, гэрт аягч хүүхнээс өөр хүн байсангүй. Дөрлөг ихэд ёсорхуу мэндлээд гэрийн баруунтай гарч суула. Ноён. За, бух дөрлөг ямар хэрэгээр явна да? Гэж нэг л янз муутайхан асуу. Харин дөрлөг. Нэг айхтар босуул гараад, түүний толгойг өндөр үнэлж хэмээн сонсов. Гэд аягч хүүхний барьсан том хултай айргийг гүд гүд хитэл залглав. Тэгээд үргэлжлүүлэн нутаг орны нэр баасцсан тэр нохоог би барьж ирнэ. Та хараарай. Гэж ихэл аагархуу хэлв. Нава нэрэн ноёнтон ихэд басамжилсан шинжтэй. Тэр хулгайчиг хэр баргийн аавынхуу барьчихгүй байхаа. Яах вэ чи барьчихдаг юм бол чөлтөн бэйсийн хийсэн шан харамж чиних болог гэж ёрой. Гэж хэлээд хүрхүр хитэл инээв. Угийн хүнд бүхцэж яваагүй дөрлөг зэвүүн хүрч, та намайг басамжилж байх шиг байна. Би ч халахад данстай сайн ир юм шүү. Бариад ирэхийн цагт бэйсийн амлсан шан харамж дээр таны хувийг нэмж авна гэдгээ хэлчихье. Гэж хэлээд гарч одлоо. Харин Нава нэрэн ноёнтон ганцаар ихэд доогтой инээсээр үлдэв. Хэнтэн их уулын хаах нь яваага баатар үл мэдэн. Тэр хоёр хоног хилэн дээрээ огт юм тавиагүй бөгөөд зүгээр л хар зөнгөөрөө л явсаар байгаа билээ. Уух ус элбэг хэдий ч үнэхээр их өлсөж байла. Яг хаачих гээд цаашид яах гээд ингээд яваагаа ч өөрөө үл ойлгоно. Өөрийг нь тойроод их уулса түүнийг бүрхсэн моддоос өөр юу ч үгүй бай. Юутай ч ямар нэгэн аргаар юм олж идэхгүй бол үнэхээр хэцүүдэж байла. Тэгж явсаар нэгэн сэрүүн горх урссан хэсэгхэн чөлөөнд ирлээ. Бөхтөр зэрдээ услаад эндээ хэсэг амархаар шийдэв. Морой суллаж усанд тавьчихад модтын сэржигнэг чимээ хийгээд ямар нь үл мэддэг шуудын жиргэнийг сонсож хэсэг хэвтлээ. Хэн нэгэнд гомдоодж байгаа юм шиг. Аль эсвэл энэ орчлонгоос тасарч гад дахин хүний бараа харахгүй болчихсон ч юм шиг цаанаа л тавгүй мэдрэмж цээжинд нь нэг зүйл бөглөрчхөт байлаа. Өвгөн аав нь л их бодогдон. Өөр хинч байхав дээ түүнд. Дэрээр эзгүй энэ их ууланд цаашдаа хэрхээ үнэхээр мэдгүй байх бөгөөд цаашдаа бусдаг чинь билүү гэж хүртэл бодоо дамжв. Ингиж хевтсээр мөн л зүүрмгэлж. Босоорой хөө минь хоолойд. Гэх өвгөн аавынхаа дуунаар тэр сэрэл. Ухсхийн бостол цав цагаан үс сахалт. Үлгэр туйлсын гэж хэлмээр өвгөн хажууд нь зогсон. Тэрээр нүдэндээ шитгсэнгүй. Залуу хүүг цочоочих уу да? Гэд өвгөн инээхэд үнэхээр хүм мөн байна. Гэж бараг л хашгирах шахан баатар. Өвгөн ахмад та хэм бэ? Юу хүм бэ? Гэж арай ядан асуула. Тэгж хэлхийн сацуу чансан махны үнэр хамар цоргиж ходоод нь хөвхөлцөөд ирлээ. Давшир хүмэн. Эхлээд юм идээд ав. Бидэнд ярих цаг их гарна гэж бодож байна. Гэж хэлээд өвгөн цааш эргэв. Баатар араас нь харвал цаах нь ил гал дээрх жижиг хумбан тогоонд мах буцалхан уур салсуулж харагдана.
Саяхныг болтол мэлэрч зогссон баатар өвгний араас ухсхийн гүйцэж очлоо. Өвгөн галын хажуудад завлан суугаад. Суу хүмэн, эхлээд үүнээ суу. Миний мэдхийн чи сүүлийн нэг хоног юм эдсэнгүйд. Гээд үндсэн тагшинд шөлхийж өгөө. Баатар бүрч гайхаж, тэгснэ шөлнөөс илүү махал юунаас илүү анхаарлыг нь татна. Тэр дахин элдв зүйлийг шалгаасангүй. Тагшинд уугийнхаа өтгөн бор шөлнөөс баг багаар очлон уул. Баатрын хамрын хөлс нь бурцайж халуун шөлийг ууж байх хооронд өвгөн тоготой махыг гаргаж, игнүүлэн тавьсан гурван мөчр модон дээр сэврээн тавила. За хүмэн яарах хэрэггүй тайван эд. Гэж хэлээд мод толгой гарган тамхи нэрлээ. Баатард урд өмнө нь ийм амттай мах идэж байгаагүй мэтэл санагдна. Булчин махыг шүрмстэй юутай ийтэн ширшир хийн зажилан. Зарим нэмгэн ясыг тас няс хийдл хазалж идэн. Тэг тоолонд нь шанааных нь булчин дээш доош гүйх мэт гөвс гөвс хийн харагдана. Тэр одоо л өвгөнтэй ярилцах сэхээтэй болов бололтой. Гэлэл аа хөгөн ах минь. Та намайг хэд хоног юм идэгүүг яаж мэдээвэ? Би бүр хоёр хоног хоосон явсан шүү. Гээд хүүхэд шиг инэв. Би чамайг алсаас хараад бүтэн хоног явлаа. Уулнаас бууж тамхиа залгуулчгаад явж байхдаа чамайг харсаг юм л да. Эхэндээ оргодол босвол амтан байхгүй гэж бодсон. Сүүлдээ ч надад лав гэм хор хийхэргүй мэт санагцсан. Тэгээд энд буухыг ч тэр ингрээс хараад нааш иртэл. Чи ёстой нам унтаж байдаг шүү. Залуу хүний нойр гэж сайхан юм да. Гэд өвгөн инээл. Өвгөн ах минь уучлаарай. Би үнэндээ оргодол босвол хүн шүү. Гэж баатар царайгаан бараалгав. Өвгөн улам ихээр инээн. Өвгөн би энийхэн ууланд 20 гаруй жил толгой хорогдлоо л доо. Элдвийн юмч эгүүцсэн дээ. Хүмэн чамайг би гемтэй хүн гэж огт бодохгүй байна. Үнэхээр ханан гертэй амар байж чадахгүй хангаагаа бараадсан бол өвгөн ахын чамайг цааш гэхгүй шүү. Гэж хэлээд өвгөн царайгаа төв болгов. Их уулсын нэгэхэн бэлд дөрвөн морьтон тал талаас ирж уулзах бөгөөд дөрөө мултлан бууж тамхилцгаана. Тэдгэрийн нэг нь мань бухтарлаг байлаа. Тэд ийн нэгэн цагт нэгэн газар цуглахыг бодоход өмнө нь холбоотой хүмүүс бололтой. Дорлог бусадтай хандан нор угаалсан хоёр бидэнтэй явахгүй гэсэн шиг байна. Тэрнээс биш ирэх цаг аль хэдийн болчихсон. Энэ хэргийг гүйцэлдүүлээд авахшан харамжил өслөө гэсэн үг үздэй. Хэмээн хэлээд хад чулуу дойрогтол сүртэй хинээл. Угаасаа сүр болгож тэм ололт явах хэрэг байсан юм уу? Хэмээн хууд сахалтай бүдүн хар хүн хэлв. Энэ хүн бол найдан гэхэр бөгөөд манч төрийн нүүрэн дээр Монгол цэргийн нэгэн захирч байсан хүн. Харин нөгөө хоёр нь дорлогийн адил сайн эр гих нэрийн дор хулгай дээрэнд гашсан этгээдүүд бөгөөд шарав, лувсан гих хүмүүс байла. Эд бол баатрыг барьж чүлтэн бэйсэд тушаж өндөр шан харамж авахаар хилэлцэн энд цуглахад хүргэжээ. Басж болохгүй бэлтрэг байгаа юм. Намайг нэг алах шахсан шүү гэж үнэн сэтгэлээсээ дорлог хэлв. Зовсон гэх бүдүн хүзүүтэй мулзан толгойтой ир. Айдам мэдхгүй. Мань бух дорлогийг дөнгөсөн ир гэхээр бэлтрэг биш, чон юм биш үү? Бас л чангаар хоолоо шахаж хөхөрхөн мөн сүрийг үзүүлсэн мэт сүртэй харагдана. Ингээд дорлог баатрын талаар мэддэг бүхнээ бусдаан хэлж, тэр хит цааш хөдөллөө. Нээслэл хүрээнэ зээлийн газар хүмүүс нэгэн модон хашааны тушаа оварч харагдах бөгөөд хэн нэгэн ямар нэгэн зүйлийг өндөр дуугаар
үсгэлдэж ядан уншина. Тэр нь баатрыг барьж авчирсан хүнд Шанзуйн яамнаас тусгайлан маш өндрөөр шагнах тухай байлаа. Мөн баатрын царайг дүрслэн зурсан нь хэн хүнд танигдахаар байсан бөгөөд нутаг хошууг нь хүртэл маш тодорхой дүрцсэн байв. Ийм утгатай бичиж хэвлсэн зарыг нийслэл хийгээд аймаг хошууд болгоно руу илгээж. Энэ бүхнийг чөлтөн бэйс зохион байгуулсан гэдэг нь тодорхой. Үнэн дээ, голомт залгах ганц хүүгээ алдсан бэйс уг алуурчныг олоход бүх хөрөнгө өгсөн ч чадах нэг юм билээ. Өвгөн ах нь 25 жилийн өмнө Манчжин гүрний цэргийн жанжинг цохиж алсан хэрэгээр толгоогоо ахуулах ял сонссон юм. Би тэгэхэд 40 гаруй настай байж, нэгэн сайн нөхрийн буйнаар нийслэл хүрээнээс оргосон ч гэр бүлээ аварч чадаагүй. Үхий гэж бодсон ч цагаа тулахар хүн гэдэг амтан хар толгойтой мөнчих хайртай юм билээд гээд өвгөн бөгшүүлэн ханиав. Өвгөн цааш нь эхнэрийг минь цавчиж алаад хүү охин хоёрыг минь Бээжин рүү зарчихсан юм билээ. Би тэднийхээ талаар их хожим нь олж мэдсэн. Тэгээд чаддынхаа хэрээр өс сонзонгоо авна гэж хэд хэдэн манч цэргийг цааш харуулснаас хэтрээгүй. Эцэст нь эзэн Чингис хааныг маань элгэндээ нууж аварсан энэ их уулсыг бараадсан да гэж цагаан сахалт өвгөн ярав. Энэ хүн бол Төшөөт хан аймгийн далай гүний хошууны харьяат гомб гихч билээ. Одоо бол Мерсер мэдэх хүмүүс уулын өвгөн гэдэг болж. Хар модны гишүү чад патхийн хоч хайлаж, баатар уулын өвгөнтэй хуурч хөөрсөөр саяхан л орчлонд ганцаараа мэд сэтгэж явснаа ортас мартжээ. Баатарын хувьд энэ орчлонд өөрөөс нь илүү зовлонг дааж яваа хүн энэ уулын өвгнөөр тогтохгүй олон байгаа гэж санагтахад өөрийнхөө талаар бодоод ичгшиг болж. Маргааш оройхон хоёул миний хичээнд очихгүй гэж хэлээд гомб өвгөн инээмсэглэв. Өвгөн ах минь Манчжин улс мөхөж богд хаанаа өргөмжлөөд 3 оныг үдлээ шүү дээ. Таны хэрэг хэрэгсгүй байхад юунд уулнаас буусангүй вэ? Химээн баатарыг асуухад хүү минь амьдралынхаа 20 хэдэн жилиг энэ уулнаа чон мэт өнгөрөөсөн хүн олныг бараадна гэж үнэндээ л худлаа юм билээ. Харин хүүмэн чи миний адил болох гэсний огт хэрэггүй юм шүү гэж өвгөн хариулаад тэрээр үргэлжлүүлэн чи бол хис хэрэгт гүтгэгцэн хүн гэвч алагдах ялтай хэрэг уучаар үнэн мөнөө олтол хангаага бараадсан чинь зөв. Гэвч чи мөнч нялхаараа байна да. Надтай таараагүй бол яах вэ гэсэн хүн бэ чи? Өвгөн надад ямар хөгшин хоньны нас байх вэ? Мэдэх чадах бүхнээ хүүч хамд хэлж өгнө гэлээ. Баатар Дэмэл алгаараа дух магнайгаа илбээд маасайтал инээл. Уулсын орой моддын үзүүр өглөөн тунгалаг нарнаа нэн үзэглэнтэй харагдав. Дорлог найдан хоёр гал дээр буцлах цайнаас аяглан ууж хөөрөлдөцгөн. Харин нөгөө хоёр нь мордоо эмээлж буу зэвсэг өмби цөмби зүйлсээ эмхлэх аж. Энэ их уулсад нэг л эзэн би гэдгийг чийж дуулсан бээч дуулсан. Уулын өвгний талаар домог мэт яриа байдгийг ортой гэдэг шүү. Гэхэд бух дөрлөг их л том жиргүй. Гэд тэр өвгөн байдаг бол нас барах өдрөө хүлээж хэвтэй биз. Аль эсвэл айл эрт үхчихсэн байж мэдэн. Үнэхээр амд байлаа гэхэд тэр нохон гөлгөөр мань уулын өвгөн яах хүлээдэ гэд тачхинтал хөхөрлөө. Энэ зүүр хөдлөх бэлтгэлийг хангаж дууссан хоёр нөхөр нь тэр хоёр дээр ирж цай хамт ууцгаал. За тэгээд энэ их уулсын хаан гэж хайх вэ хөөе гэж шарв химээх жижиг бийтэй шар ир
бусдаасаа асууна. Хаанаас гэдгийг манай л овсон ламтан лайлдах байх та гэж Дөрлөг тачхинтэл хөхрөн хэллээ. Зовсон бол хар багаас заян хүрээнэ шавлын суусан ч ном эрдэм гэхээс илүү танхай зодооныг илүү сурсан нэгэн. Бас ч дээр нь гайгүй барилдчихдаг болохоор овооны наадмуудад ногт хоосон буцаж байгаагүй эр. Харин мэрэг төлгийн хувьд бол мууги гэж хэлж болохоор хөрхөн зоос гүйлгчдэг нэгэн. Нэрэ нөгөөх зоосоо нэг гүйлгээд гэж химээн найдан Дөрлөгийг дэмжив. Ловсон мах идэж байсан тостойгаараа дээлнийхээ хоёр мөрөнд шувтраад өврөө ухаж жижиг бор уудтай зоосоо гаргаж ирэн шившлээ. Гурвантай зоос татаж үзээд ловсон. Моо босоолч нь хөл нь хөнгөрчихсөн явах юм та гээд ихэл нухцтай алган дээрх зоосоо ширтэнэ. Цагаан арслан унаатай цагаан бомбаар ундаалж буух юм. Гайхмаар юм а гэж шивнэлээ. Тэр мөө босоолд унаа сэлбэж өл залгуулах хүн энэ ууланд ганц л бий дээ гээд найдан Дөрлөг өөд харав. Дэмч үз, үгүй ч үз гэж Дөрлөг хариу хэлээд юутай ч гуртын амар өгсөй, ямар нэгэн уулмөр олтгол ёстой гэв. Өдөржин өгсөж уруудаж явсан баатар гомбнор битүү модоор хүрээлэгдсэн хэсэгхэн байц хадны барааг харав. Энэ нь уулын өгний хорогдож ирсэн хадан оромж нь байлаа. Хаанаас ч харсан битүү шивэрих модон дунд байх жижиг цохиол үзэгдэн. Модон дундуур нууц чим байх бөгөөд тэрүүгээр явж байц хаднаа тулж очоод тойрч ар шилээр нь очвол торлог сүлжиж навч модоор халхалсан нууц орц байв. Ганц морьтон багтаж орох тэрхүү завсраар орвол цаана нь уужин бөгөөд арваад морь хаших хэмжээний тэгс цагаан талбайтай аж. Тэнд нь уулын горхины мөнхийн ундрах гэмээр тарих байх нь гайхалт. Талбайг тойрон хашсан хэрмэн хадны нэг тал руу хүн гарч болохоор шат мэт жим байна. Мөн тэрхүү жимээр багхан өгсөж гараад харвал хонглыг томсгож засаж хийсэн уулын өвгний гэргэж хэлж болохоор нуувч байлаа. Энэ бүхэн баатарт яг л үлгэрийн имшигэл санагдана. Хадан агуй дотор талдаа арун хантай гэрэрхүү тийм том зайтай. Элдв ангийн арьс үс тэргүүтний хан болоод шалаар нэг игнүүлсэн харагдана. Мөн нэг талдаа гал түлэх тулах хийгээд элдв хувин сав сар тав хүртэл байв. Харин өвгний хэвтер бололтой өргөн наар мэт зүйлийн баруун талаар хан төшүүлэн тавьсан гурван ширхэг буу харагдана. Агуйн гэрийн зүүн өмнөд хэсгээр байгалийн гэрэл чөлөөтэй нэвтэрч гээгүүлдэг байна. Гүн их ойг цуурайтуулан буун дуу хэдэнтэй нүргэлв. Гартаа бердан химээх буу барьсан баатар мод сүлчин гүйсээр. Тэрээр хамаг байдгаараа харайлгасаар нэг газар очиж зогсоод тонгой хач. Харин уулын өвгөн гомбо арай алсхан ингрээс дуран тавьж баатарыг харж суун. Баатар хэсэг тонголцоод зүүн гартаа бууга барьсан хэвээр баруун гараараа бууцсан гурынхаа хүзүүн тус газраас атхан дээш өргөж өвгөн өөдөө харуулж харагдав. Гомбо өвгөн инээмсэглээд «Квэтер! Мөн чих тэнхээ шүү. Хөөрхи дөө, хүүхтэрээ юм да» химээн өөртөө ярьж суна. Энэ бол буудах эрдмийг уулын өвгнөөр заалгаж буй баатарын анхны ам байла. Тэр ангаа үүрч хүүхэд адил баярлан инээсээр уулын өвгөл рүү гүйг шахуу яаран алхана. Дөрлөг тэргүүтэй дөрвөн ээрэ бүтэн долоо хоног ууланд явахдаа баатрын сольж өргсөн дээл хувцсыг олсноос хитрэггүй л байл. Гэвч нэхэл хатуутай явдал даах ирчүүд учир эрлээ үргэлжлүүлсээр л байв. Баатар бердан бууган үүрч ганцаар ойр зуур алхаж цагийг өнгөрөөж явган алхах дуртай. Бас ч гэж ойр хавийн уулс модод хатад цохой зэрэг нь
нүднээ аль хэдийнэ танил болсон байна. Тэрээр явган явхад амрыг бодож, уулын өвгний уралсан, илгэн өмд болон ханцүүгүй арьсан хамтаацтай байх бөгөөд дээл шиг орооцолдод байхгүй нь биед нь амар байлаа. Үй үйхэн өвгөн аавдаа санаа зовхыг эс тооцвол өөр бодох зүйлч байсангүй. Баатар алхсаар нэгэн асаг хадны захаас сонин жимс олов. Тэр жимс нь газраас ургаагүй хэрнээ яалтчгүй нэг дор багширч шаваарлалтсан ургасан жимс байв. Гайхан тэрхүү жимсийг эргүүлж тойруулж бүр барьж авч үзв. Баг зэрэг нялцгаа тэр бөөн жимс цуврад хоёрч хэсэг газар таарлаа. Юу болох, ямар учиртайг нь баатар даанч мэдсэнгүй. Хэрвээ уулын өвгөн гомбо хамт явсан бол баавгай баас болохыг түүнд хэлхэл байсан биз. Харин баатар ахиж тийм жимс таарах нь гэж асах хадаар нэг алхав. Баатарыг алхаж байхад болцсон бараг гүйтсэн үхрийн өдрхүү жижиг улаан жимс их таарна. Гэнэт туул мөөрх мэт бүдэг дуун сонсогдов. Гайхсаар дуу гарсан зүг рүү төтөлбөл нэгэн том хадны араас хоёр жижигхэн бамбрууш улаан халз гараад ирв. Хоёр бамбрууш баатраас төдийлэн их айсангүй. Харин ч гайхсан мэт харж хоёр хөл дээр босох гэж оролдоно. Гэвч тэр нь хараахан амжилттай болохгүй байгаа нь баатарт инээдтэй бас өхөөртмөр санагдав. Тийм байсаар хідэн хор мөнгөртөл баатарын хажуухнаас аимшигтай архирын хүрхрэх чимээ хадуулсаар монгол шар үхрийн дайтай эмэгчин баавга ямар ч эргэлзээгүйгээр түүн рүү довтлоо. Дэндүү ойрхоноос тулсан уучаараа үүрч явсан бууга дөнгөж мултлж амжив. Баавга харин хоёр хөл дээр нэг босоод баатарыг савардан дарж унлаа. Нэгэнт гар хоосон болсон залуу баавгайн дороос хүчтэй түлхэж зай гаргаад хажуу тийш шалмаг өнхрөн босч ирлээ. Баавгай хутга шиг хурц хумсаараа арьсан хантаазыг нь салан болгож цээжийг нь гүн самардчээ. Баатар чангаар хашгирч сүр бараа болохыг хичээсэн ч баавгай буутсангүй. Алд дэлэн мэт ангаах амаа түүн рүү хандуулж дахин баавгай дайрлаа. Улаан халз дайрах баавгайн самардах зүүн сарууны араас гараараа алгадаад баатар ард нь гарч амжилаа. Тэр чигтээ баавгайн араас ноцоод хоёр гараа хүзүүгээр нь оруулж арай ядан холбож аваад тас зуурлаа. Баавгай толгоогоо хааш яаш шидлэн эгээтэл аваад шидчихсэнгүй. Баатар улан бүрл тэврэлтэй чангалсаар баавгай баатарын хамт тас гэдрэгэ савж унав. Тэгсэн ч гэсэн баатар гараа сулалсангүй. Аратан хүн хоёр нэгэн цул мэт өнхөрсөөр асагт хадны хонхорт тогтлоо. Баавгайн бөөр түнхэлцэн хөдлөвч босж ирсэнгүй. Баатарч мөн адил болж. Нар жаргаж хатан агуйд харанхуй боломогц гомбо өвгөн урдаас бэлдэж хананд тогтоосон хоёрч бамбрыг асав. Баатар ирээгүй л байла. Өвгөн санаан зовнон гарч орж суусаар. Юутай ч өнөө шөндөө хараад ирэхгүй бол нар мандмагц баатарыг хай химэн шийдлээ. Нар жаргахтай зэрэгцэн хонох эвтээхэн газар олой химээж явсан дөрлөг нар нэгэн бэсрэг уулын өвөр ингэрийг нэлэнхүүд нь хучсан их асганы ёрол том хар зүйл байхыг олж харлаа. Огт хөдлөхгүй байгаа тэр зүйл асаг хаднаас аргагүй л ялгарч анхаарал татах үз харагдан. Энэ чинь одоо юу вэ? Өнөө баавгай сэг дардаг гэдэг нь биш үсттэй. Химээн шар бууга мөрнөөсөө молтлоо. Огт хөдлөхгүй юм, ойртож харцгаая гээд дөрвөл болгоомжтойгоор дөхөв. Алгуурхан дөгсөөр очоод. Ээ бурхан минь химээн бүдүн хүзүүт ловсон хамгийн түрүүнд уулга алдлаа. Хагас төрүүлгээ харан хевтэх баавгайн сервен дээр нэгэн хүн хевтэх бөгөөд тэд хоёул ам тавьсан мэт харагдав. Найдан мориносо бууж үгсэн амдыг шалгавал баавгай хэдийнэ хөлөө тал тал тийш чийгээд хөшчихжээ. Харин араас нь хүзүүдэж тас зуурсан хүний чамархайд
судасны цохилт мэдрэгдэж байлаа. Тэр хүн хэн гэдгийг ганцхан дөрлөгл таньж байв. Ийм юм гэж бас байдгаа химэн шарав дуу алдмагцаа. Энэ нөгөө эрлийн маань эзэн биш үү зтэ? Химэн дөрлөг рүү харвал дөрлөг дуугийнх морносоо бууж ирв. Тэд нэг гараараа нөгөө гарынхаа буугыг тасцуурсан баатрын гарыг арай хийч салгав. Түүний цээжнээс урссан цус баавгийн ар шил дагзны үстэй барьцалдан хатжээ. Баатрыг ухаангүй хэвтэх хооронд тойрон зогссон дөрвөн эр асуух байдалтайгаар бие бие рүүгээ тойруулан харцгаасаар. Нялхаараа амтан байж хөвчийн хүрэн ингээд нударчихдаг. Энэ мааг хүрэн байгаагүй бол бид бархааргүй байжээ. Химэн шарвыг хилмэгц найдан. Шархыг нь цэвэрлэж янзлаад аваад явъя. Амд байгаа нь бидний аз шүү. Амд авчирвал толгооноос нь 10 дахин их шан өгнө гэж чүлтэн бэстэн айлдсан байхаа. Гэхэд дөрлөг дуугүй л толгой тохлоо. Зовсон баатрын шархыг цэвэрлэж нэгэн нунтаг цагаан эм төрхөн. Баатар нүдэ нээж хараад. Би яасан бэ? Та хэм бэ? Гэж асуула. Зовсон хариу хэлэлгүй цааш эргэж хараад. Энэ маань ухаан орчглоо шүү. Хэмэн хашгирав. Багхан цаан сууж байсан гурван эр хурж ирэхэд тэдний дунд бухдөрлөг байгааг баатар танив. Дөрлөг ах уу та? Химэн баатар тамир муутайгаар сулхан асуухад. Хэцэс ах гэн шүү. Тийм ээ, чи зөв таньлаа. Чөлтөн бэйсний зараалаар чамайг залах гэж явна да. Гэж дөрлөг хийж үрхлээ. Тийм учиртай байсан юм уу? Гэж баатар амандаа аяархан шивнээд нүдэ анав. Моддын цоорхойгоор бүүдгэр саран үй үйхэн үзэгдэн. Гал тойрон суусан дөрвөн эр баатрыг аваад өглөө эртлэн газар дөхөхөөр ярилцаж суугаач. Харин баатрын хувьд хамаг биеийн даагдхын аргагүй хүндэрч ясанд нь тултал янгнан өвдөн. Уг нь цээжнийхэн шарах гайгүй бололтой боловч үнэн дээ тэр дөрвөн эрээс зугатах битгий хэл өндөгч тэнхэлгүй болж. За яах вэ? Миний заяа энэ байлгүй дээ. Өвгөн аавдаа нэг үнсүүлэтэл үхэх юмсан. Химэн сэтгэл дотроо ховь тавилантайгаа эвлэрч хэвтлээ. Дэнгэрийн хаяа зүүнээс гэгээ татаж эхэлмэх зуулын өвгөн гомб агуйн гэрээс гарч номхон шарг морио эмээллв. Тэрбээр шүн цурам хийлгүй хонж. Хүн хараас хол эзгүй ууланд энэгшсэн түүнд баатар хүү яагаад ч юм бурхан болсон хүн эргээд ирсэн бит дотн танил санагддаг билээ. Магадгүй нас ахич сэтгэл зөөлөн болсных нь л тэр биз. Гомб хөгшин баатаринг явсан баруун хэрийг барьж урууд. Шарг мороороо гэлдрүүлэн нүдэн сэжигтэй харагдах бүхнийг ажиглаж явна. Тэгтэл тэртээ дор асганы ёролд хоёр хар зүйл эмх замбраагийн хөдлөн байхыг хараад сундаг шар дурангаа нааш цааш болгож харааг нь тааруулав. Түүний нүдэнд хоёр бамбуушил харагдхаач. Йотач дөхөж үзэй. Их нь харагдахгүй байх ч. Гэсээр гомб болгоомжт бас аажуухан дөглөө. Гомб өвгөн доошлсоор өнөх хоёрт дөхвөл тэдний хажууханд асхны хонхорт их баавгай нь үгсэн байхыг харав. Баатар хажууд нь хэвтэй юм биш байгаа гэж санагдаж морой гуйдан яаравчлаа. Түүнийг очиход баатар байсангүй. Харин тэнд байх уул мөрүүд уулын өвгний нүднэ бүхнийг хүүрнэх мэт тодхон үлджээ. Баатрыг авч одсон хүмүүс холдоогүй тодорхой. Аврах нөхдөө аль эсвэл алах дайсна уу гэдгийг л хамгийн түрүүнд мэдэх хэрэгтэй гэж тэрээр бодов. Тэр хүмүүсийг их амны урд адагт отож ажиглая. Тэрүүгээр л буухгүй хэмээн бодоод өвгөн яаран уруудлаа.
Баатрын гарыг нь ард нь хүлээд моринд мордуулж хөтөлжээ. Түүнийг лувсан хөтөлж явах бөгөөд бусд нь цуваа болж араас нь дагжээ. Энэ бүхнийг уулын өвгөн гомб ажиглаж хэсэг суул. Тэрээр тэднийг харсаара цагаан сахлаа алгаараа илбэн суух нь яах ихээ шийдэж ядан байх мэт харагдана. Цувааны ард явсан найдан морин дээрэ тамхилахаар төөхрийн урттай хаш суруултай гаансаа амандаа өнхөж зуув. Яг тэр агшинд буундуу тас хийж ой модонд нүргэлэн шуугла. Найдангийн баруун завжнаа зуулттай сурулал үлдсэн байхач. Уулын өвгөн түүний амандах гаансыг тас буутсан нь энэ байж. Харин бусд нь учрыгч олж амжаагүй байхад олон үсэрдэг маузер химээх гар буу баруун гартаа атгасан цагаан толгойтой хийгээд цагаан сахалтай уулын өвгөн тэдний хажуухнаас гараад ирв. Шаруу ухсгийн үүрч явсан бууга мултлсан боловч амжсангүй. Буундуу дахин тас хийл. Шарвын гартаа байрсан буу хий зүйлд цохиулсан мэт гарнаас нь мултран газар онов. Дахин хинч ямар нэг хөдөлгөн хийж зүрхэлсэнгүй. Ганцхан аманда сурул зуусан байх найдангийн завжийг дагаж дусал хэрийн цусал урсж байла. Түүний завж нь баг зэрэг урагдаж цуурчээ. За сайн эрчүүд мэн, өвгөн би хөвөнөө аваад явнуу да химээн гомб өөрийн биеэс гарамгүй баригл холоогоор хэлв. Энэ бол хүний ам бүрлэгж төрд тэрсэлсэн этгээд. Бид таны талаар сонссон, таныг хүндлэн, тантай тэрсэлтгийг огт хөнчүүлхүүлсэн. Харин таа ч бас бидний зам мөрт бүс адуул химээн дөрлөг хариу өчөв. Буундуу дахин тас хийл. Тийм бэ, бүгд буугаа газарт хайцгаа гэх уулын өвгний дуу модтыг цуурай туллаа. Бүгд л үг дуугүй хэлснээр нь болов. Мөн баатрын хүлээсэгч тайллаа. Уулын өвгөн баатрыг суллахын хамт бүх бууг нь хурааж мордийг нь холбож хөтлөв. За сайн эрчүүд минь, ядарч хэлмэгцэн нэгнийг боорлогч сайн эрчүүдийн хийдэг үйл биш дээ. Энэ санаагаа бүр мөсөн орхиод эргэж уулаар минь үзэгдэхгүй бол хэн хэндээ өлзий болох биз химээн хэллээ. Өнөөх сайн эрчүүдээс хэнэ ч үг дуугарч чадсангүй. Ингээд дөрлөгнөр явган уул урудаж баатар гомб хоёр буцан мацлаа. Сүйд олох төхлөө шүү, баян хангаа минь аварлаа гэж гомб дотроо шивнэх аваа. Наваа нэрэн ноёны өргөөнд чүлтэн бээс морилж. Ядам өвгөн гэрийн баруунтай суух бөгөөд дөрлөгтөө нийлж баатрыг гүтгсэн доожо муутай хончин ир тулагны өмнө өвдөг бохирын суун. Түүний ард галдан хия гарта урт ярга ташуур чангатхан зогсчээ. Чи ямар уучраас баатрыг гүтгэв? Бээсийн хүүг хөнөөхөд чи өөрө оролцсон биз химээн наваа нэрэн заналтайгаар асуу. Салгалж чичирсэн мөнөөхөр, үгүй ээ ноёдон минь, би алаагүй. Тэр муу бух, үгүй дөрлөгл намайг айлгаж тийх хэлүүлсэн хэрэг. Эхнэр хүүхэд маань тэр явдлыг мэдээд байлгаж суулгахгүй төрхөмдөө буцахтаа толваа. Мунхаг бибээр тэр явдлаас хойш нэг шөнийгч бүтэн унтсангүй. Өршөө бээс минь, таны хүүг тэр дөрлөгл хөнөөсөн адуучин баатар бол ямар ч гэмгүй лээ гэж ойлгоно. Чүлтэн бээс огт дуугаралгүй наваа нэрэн өд харна. Наваа нэрэн ноёнтон, наатха хар гэрт хор, дөрлгийг баримгц учрыг нь олно гэж галдан тушаалаа. Гэрт ядам өвгөн чүлтэн бээс наваа нэрэн гурвал өлдөв. Ядам өвгөн, моо хүү минь амд мэнд явдаг байгаа та. Төрийн минь сүлд минь өршөө химээн гомдол торсон хоолоогоор чанга өгөөлөв.
Баатар алдахгүй дээ. За та харж байна. Хэргийн учир нэгэнт олдсон тул та санаа амарвэ. Гэж наваа нэрэнтэн хэллээ. Өвгнийг гарсны дараа чүлтэн байс саял нэг юм ам нээж. Энэ дөрлөг гэдэг нь тэгээд ямар хүн болж таарав? Би ч бодлоод л байна шүү наваа минь. Гэхэд наваа нэрэн байс та эргэлзэх хэрэггүй. Би хэн нь хэмбэ гэдгийг баттай мэднэ. Дорилготой нүүр тулаад тааш бас мэдэх болно. Тэр дорилог гихч баатарыг олж ирнэ хэмээн их л шадзуурцууж явсан юм. Би бас нэхүүл явуулъя гэж хэллээ. Дорилог теднэр уулын бяцхан горхи бараадж суув. Тэд уулнаас бууж ахтмөрд олоод болвол хүч зузаатхан эргэж ирээ хэмээн тохирч. Баатар уулын өвгөнтэй нийлж өөрсдрөө довтлсон гэж наваа нэрэнд итгүүлээд хүч хавсарай гэж дөрлөг сансан аж. Харин түүнийг тэсүүр нөхцөл байдал хүлээж байгааг мань сайн эр мэдсэнгүй. Харин энэ үед баатар ятууны шулууж тэнхрээд байла. Та минь дахиад л миний аминд орлоод гэж баатар хэлэхэд өвгөн хөө минь юм бүхэнд учиг гэж бэ. Чи бид нэгэн үеийн үрээр л учирсан байц. Харин хойшод болгоомж илүүдэхгүйг санаж яваарай гэв. Дэгмэгцээ нэгийг санам бололтой хүд хүд инээгээд чи энэ амтныг гээд толгой сарвуутай нь дэлгэж өвчсөн бавган арьс руу зааж яаж улаан гараараа намчихваа. Ах минь, би айж зочоод өөрөө ч уусныг санахгүй л байна шүү. Тавьчил болохгүйгээд тас зуураад байснаа л санах юм гээд инээлээ. Тэд ийхүү ойр зургийг ярилцаж инээлцээр ангийн мах идцгээв. Наваа нэрэнгийн өргөөнд дорилог тэргүүтээ дөрүн эр идээ цог барин сууцгаа. Тэд юу болохыг огтхонж гадарлаагүй бололтой чансан махруул улайрын сууд. Мон уулын өвгний талаар элдв хачир нэмэн ярьцгааж хатуу сархтаар даруулна. Харин хажуугийн гэрт чөлтөн бээсийн шатар болох жуна галдан хянар хэсэг ирчүүдийн хамт буу зевсгээ бэлдэн наваа нэрэнгээс дохио хүлэн суугаач. Дорилог нар ууж идээд ухаан санаа дэндүн байх үед гаднаас буу барьсан ирчүүд дайран орж ирээд хүн бүрийн гарыг ард нь дангинтал хөлөв. Дорилог хэдий эсэргүүцэх гэсэн авч хүнд бууны бөхс дагзанд нь тасхийн цохоход тэрээр наваа нэрэн нойны хөлд хөсрөв нов. Ийхүү жинхэнэ хэргийн эзний жижиг зүйлээс ихэх сэтгсэн хорм муу санаа нь тас цохогдхон тэр. Өглөө нарны туяа урд урдынхаас ч улам өнгөлөг мэт санагдана. Ядам өвгөн эртлэн босч хан хинтийн их уулстаа хүүгээ даатхан залбираад гертэн оров. Харин нойны өргөнд ард нь гарыг нь хүлсэн дорилгийг хоёр хүн харгалзан оруулж ирлээ. Дорилог ингэж гэнцэндээ бачуурч байж ядан байв. Төвнийг орж очиход мөнөөх хамсаатан унжгараар зүүн хаяана бохирч суусан харагдав. Муу нов шиг тэр шөнд нь голын цүнхээл рүү шидчих байж хэмээн дорилог дотроо зансаар. Шазуур зуун шанаа нь гөрвөлзөх дорилог эгээл хавхтай араатан мэт харагдав. За чамд хэлэх үг байна уу гэж наваа нэрэнг асуух мөчд гэрийн сөхөөстэй үүдээр чөлтөн бээс орж ирээд шуудхан дорилгийг заанд нь тонойж чи яах гэж хэмээн орилно. Галдан хяа түүнийг дорилгоос салган гэрийн баруун хойдтой байх сэнтид хүчээр шахуу суулгав. Дорилог хүйтнээр инээсээр наваа нэрэн ноёнтон дахин асуултаа давтахад дорилог гайн дайрч ноёнтны хотонд ирээд
гарай минь шүүс болж дуусч те хөөргээ гээд жишинч үгүй инев. Чөлтөн пээс муухай ойрлон босч ирээд муурч унав. Үйл явдал ийн хурцтснаар бэсник оронд хэвтүүлж дорилгийг хар гэрлүү туулгав. Багууд болсон хэдийч баатар унтсаарл. Агуйн үүдэнд эр хар сураар ямар нэгэн зүйлийг урлах гомбо өвгөн түүнийг харж суун. Залуу насаа гэж аманда шивнээд баатарыг доогдох аль эсвэл бахархахын айл нь үл мэддэгдгээр жуумалсан инэ. Эхэнтийн уулсын ян их сардгууд багуудын нарнаа үзсэглэнтэй бас сүр жавхлантай үзэгдэн. Хөвчих ойн хаан ихтэй гөрөөс бохирох шууд жирэхээс өөр дун үгүй намгүй. Эгэл амар амгалангийн туйл гээлт. Баатар нүдэ нээж хэсэг хевтээд аажуухан өндөж өвгөн рүү хараад, та намайг дуудахгүй дээ, ямар их унтаавэ гээд инэ. Зүгээр хүү минь, би чинь овоо тэнхэрж байна. Залуу хүн нойр хоолондоо сайн бол аан даал бусд нь болчихдаг юм шүү дээ гээд өвгөн хүд хүд инэ. Тэгснэ нэгийг санам бололтой. Тэр хүмүүс ч дахиж ирэхдэг шүү. Тэр саарал морь унсан баавга шиг барин ирчин юун хүн бэлээ гэхэд баатар бохторлог гэдэг хүн шилд гарч тангараг өргсөн сайн ир байсан л гэдэг юм. Би зүс танихаас хэтрэхгүй гэж хэлээд босч өмд гутлаа өглаад юуч бодсон шинжгүй гараалтал нь сүнэв. Аа, тийм үү. Хоосон чир бишээ. Харин хар хороор л хөл хийсэн амаргүй дамшиг санагдсан шүү. Ахиж уулзалтгал байх шүү хөөмэн гэж хэлээд босч чансан мах цай тэргүүтнийг баатард өгөхөөр зээхв. Хөөрхий дөө, амьдын хагцал үүдсэн энэ өвгөн намайг төрсөн үр шигэл бөөцөлдөх юм да хэмээн баатар бодох зуур өвгөн аав нь өөрийн ирэхгүй нүдэнд нь харагдлаа. Чөлтөн бээс овоо тайвширч нава нэрнгийн залсан отож болох өвгчөөр ламтан түүний судсыг бариад, одоо гэмгүй ээ, та миний өгсөн танг өглөөд заавал уучгаж байгаар хэмээгээд өргөнөөс гарав. Нава минь, би түүнтэй дахин нүүр толмаар байна. Би одоо зүгээр хэмээн чүлтмийг хэлэхэд нава нэрэн, айда дэмэ болов, би таны сэтгэлийг сайн ойлгож байна. Та хүснээр аль шийдэх түн, би жаса тамга гэлгүй түүнийг танд тушаа. Харин хамт явагсад нь ямар нэгэн ялт хэрэг өдүүлээгүй тул тамгын газар шүүж хэлэлцээд явуулах нь зөв санагдана гэлээ. Тэгсэн ч чүлтэн бээс зүтгсээр дорилгийг дахин өргөнөө авчруулав. Энэ удаа чүлтэн бээс маш тайван байхыг хичээж бие барина. За, чамд хэлхүүг байна уу? Нийслэл хүрээнээс чамаа гисгэх улс ирж ява. Тэр болтол хорвоогийн нарыг харах хугацаа чамд байна. Чамд өчих зүйл байвал яг одоо өч хэмээн чүлтэн бээс хэллээ. Харин дорилог надад өөр хэлэх зүйлгүй, та зараал болготон. Гэхдээ тэгж амжих юм болов уу та хэд гээд хүйтнэр инев. Тэгмэгц харгалзан явсан эр бос хэмээн замтчаад мөрнөөс нь татлаа. Яг тэр мөчд саяхан л гараа ардаа хөлөөсөн байсан дорилог суларчсан хөөрхи ирийн хоолой төвхөнд ганц цохиод л нөгөө ертөнцийн рүү явуулчихав. Хоёр ноёныг аач гэж амжаагүй байхад дорилог гэрээс гарч уяа шонгийн зүг ухс гээлээ. Гэрийн гадна суусан галдан хяа дорилгийг зогсоох гээд бас л хүчирсэнгүй хавирга цөм дэлсүүлээд л газар тунав. Хот айлын хаяанаас морин туурай нүргэлж ян их уулсын зүг
тэнгэр цойсон улаан тоос болон үлдвэ. Угийн сайн мууг үүдсэн бух дөрлөг Монгол гутлынхаа улан завсар хурцлж ирэлсэн хутга гэж болохоор хавтгай төмрийг хийж ойсон байжээ. Гар нарда хүлээстэй хар гэрт нэг хонсон хэдиж өсгий хэсгээ нөгөө хөлийн өлмийгөр жийсээр ханзалж чадсан байв. Ингээд эвтэй цагийг тааруулж ноёны өргөнд гарын хүлээсээ тас огтлоод инхүү зүгтжээ. Тэрээр морины хурдаар давхих зуур бухт орилгийг дэмж амар тонлохгүй шүү. Эргэж ирээд наваа нэрэнг голом тоорн самарна химээн өөртөө шивнэж явна. Хүмүүн гэдэг амтан энэ орчлонгийн буян болоод нүгэл зовлон хийгээд жаргалын цор ганц шалтгаан нь ач. Навчсан захаасаа шарлаж буй модод эрэг цагийг харахгүй сануулан хөнгөнөр сэржигнэж гүн их хөвч тэр аяараа ногоон шар хивнэг нөмөрсөн бит үцсэглэнтэй унартна. Баатар уулын өвгөн гомбын хамт нэг гахаа төхөрч суух бөгөөд шинхэн ангийн махны хурц өнөр хамар сэтлэн цоргих аж. Өөх суух хараахан болоогүйч гэлээ. Баян хангайн бас л нэг тансаг хишиг шүү химээн гомбо өвгөн аанайл хүд хүд инээгээд. Залуу хүн гэсэндээ чиж аргагүй хурдан сурч байна шүү. Одоо л давхиж яваа гурын нүд алдхааргүй болж тэ. Энэ их хөвчд өөр юуг сурна гэхвэ хүмэн гэхэд баатар чимээгүй л инээмсэглэн. Тэд ангийн маха таван хөл болгон ганзглаад агуин гэр өдөө буцацгав. Баатар оргож босоод хоёр сарын нүрийг үзжээ. Уулын өвгний ачаар буугаар буудах хийгээд ууланд хэрхэн амьдрах талаар чамгүй зүйлсийг сурсан билээ. Нэг их асар хадны ёроолд хоёр хүн хуруугаараа занган ямар нэг зүйлийг ярилцсан зогсох ажээ. Тэдний нэг нь наваа нэрэн ноёныхоос зүхтаасан дөрлөг байлаа. Харин нөгөөх нь түүний нэгэн адил оргож босч яваа өрэн хаэр Чингис Оол гихч билээ. Тэдний үйлдсэн нүгэл тэргүүд болоод явдал мөрн хэн хэндээ нэн тохирсон ийхүү хамтрагчд болоход хүргэжээ. Дорлог зүхтаж яваад нэгэн бурай дайлыг төвэн дээрэмдэж хүчсэлбэд ууланд гарсан бөгөөд мөнөө хертэй таарч танилцжээ. Уранха эрийн хувьд өөрийн хідэн нөхдийн хамт халахын нутгаар дээрэм тонол хийж явсан аж. Тийм явхдаа нэхэгчдэд гүйцэгдэн буудалцаад шарахтаж азар ам мултарчээ. Нэгэнт явдлын ай даахгүй болсон түүнийг нөхд нь ууланд анчны хотог бараадуулан хэрэгтэй бүхнээр нь ханган үлдээсэн бөгөөд намрын ихэн сарын хуучтаар эргэж иж авна химээгээд нутаг бутсан билээ. Чингис Оолын хувьд биеийн түргэн эдгэрсэн төдийгүй Сэцэн ханы бух төрлөг гихч Балмад эртээ ингэж учрах хувьтай байв. Тэд баатар болон уулын өвгөн хоёрыг олж устгах наваа нэрэнг мөн тийм болгож эд баялгийг нь талаад хойш хил гарч Чингис ойлын нутагт очиж амдрын химээ хэлэлцжээ. Баруун гартаа Бердан буу атгаад бөгсөөр нь газарт тулан зогссон дорилог. Яг энэ асганд баавгай тэмрээд хэвтэж байсан юм да. Эндээс нэг их холгүй үүр ичээн байдагвэ химээн шин хамтрагчтай өгүүлнэ. Өтгөн хар хөмсөг хууц сахал бүхий өрэн хайр орчин тойрныг чонын хэмэд хурцнуудаар гүйлгэн хараад нэгэнтэй чи тэднийг ойр буу химээн бат мэдэж байгаа бол гадрын өндрөөс хэд хоног ажиглах нь онох болов химээлэ. Үнэхээр ч энэ удаад уранхаа эрийн санаа маргашгүй зөв бөгөөд уулын өвгөн болон баатар нарын агвэ тэдний байгаа асганаас хагас өртөөч хүрхгүй газар байх билээ. Тэд хэлэлцэж тохироод нуран гих асганы баруун талаар шуутхан хойд оргилөөд нь мацлаа. Туранхай бор моринд хоёр тарваг ганзгалсан ядам өвгөн бор гэрийнхээ гадаа ирж буув. Түүнийг хэрэгтэй зэрэгцэн их өргөний зүгөөс хул шаргал дээлтэй хүн наашилж үзэгдэх нь галдан байла.
Тэр дөрлөгт цохиулсан хідэн хавирг нь овоо иларч. Галдан явсаар ядам өвгөн дээр ирж мэнд мэдэлцээд. Өвгөн ах минь. Нэхүүлүүд хүч нэмж чүлтэн байс. Хүрээнээс хүмүүс нэмж ирүүлсэн байна. Дөрлөгийг өнөө мөдгөө бариад ирэх үсттэй. Наваа нэрэнтэн тэдгээр хүмүүст нэг үрчлэн баатарыг захиж байна л. Баатар хүү удахгүй хүрээд ирэндэ. Хэмээн хөгшний сэтгэлийг заасна. Галгүй болсон нүдээр их уулсын зүг хэсэг ширтээд ядам өвгөн алга хавсран наманчилж. Тэр дөрлөгийг дагалдаж явсан найдан гэгч хүүг минь уулын өвгөнтэй нэгдсэн тухай ноёнд мэдүүлсэн байлээ. Муу хүүг минь аварч тэтгэж явдаг буянтай л хүн юм та. Би ч яах вэ дээ, хатан гэр ойрцсон хүн. Ганц хүмэл хурдхан хэрэг цагаатснаа мэдж сэтгэлийн зовлонгоос ангижраасай л гэж хүсэж суунда. Гээд галданд гаансныхаа соруулыг ханцуугаараа арчиж барьлаа. Өвгөн ах минь, тэр бол дамжиггүй хэрэг шүү дээ. Та бүү санаа зов. Хэмээн галдан хамар амаараа утаа сайгуулан хэллээ. Наваа нэрэн ноёны уяанаас арваад морьтон хөдөлж хойд зүгийг барин хатруулна. Дэд бол чүлтэн байсан зараалаар нийслэл хүрээнээс ирсэн хүмүүс ач. Тэднийг ахалж яваа 30 орчим насны залуу эрийг ананд гих бөгөөд богд хаант Монгол улсын шудраг баатар цол өргөмжлөгдсөн харчны гүн Бавуу Жавын итгэлд дайчин билээ. Бавуу Жав гүн богд хаанд бараалгахаар нийслэл хүрээнээ эрэгтэн ананд бараа болон хамт иржилд. Энэ үе бол түүхэнд 5 замын байлдаан буюу 1912-15 он гэж нэрлэгдсэн Монгол хятадын дайны үе бил. Тухайн үед хятадын цэргийн зүрхийг зүсээд байсан Монголын 5 замын цэрэг Хяагтад товлогдсон. 3 улсын хилэлцээр гихчээс болж төр ухраад байр суурьндаан ороод байв. Гэвч Бавуу Жав гүн харчин нутагтаа санаа амар сууч тэвчихгүй нийслэл хүрээнд ирээд байсан нь энэ юм. Бавуу Жав гүнийг хүрээнд байхад нь чүлтэн байс бийчлэн уулзаж бэлгсэлт өргөн барьж хувийн зүгээс өөртөө туслахыг хүссэн нь Анандыг энд ирэхэд хүргэжээ. Анандын ахалсан 10 морьтон дунд тодоос тод шар дээлтэй ганц лам хүн байх нь дэндүү содон харагдав. Морьдоо модонд нууж бэхэлсэн дөрлөг Чингис Оолнар уулын ориглоос орчныг тольдож суув. Намрын шар наран дөнгөж мандаад хараахан манан хөөрч амжаагүй үе тул уулсын ориглоос доош харахад хоньны савсан онгос битүү цулсан мэт үзэгдэн. Гэвч зэргэлдээ модот өндрийн оройд байх байц цохоноос явган хүн алхан гарч ирэхийг өрөөнхөө эрийн хурцнууд олоод харчихлаа. Мань нэрэ дөрлгийг доош татан хадны хараар суулгаад чиний наад хоёр чинь юу хардаг цээлэн бэ гэж уурлангүй хэлв. Дөрлөг тэрхэн зуур өрөөнхөө эрийн эн дээрэнгүй өвгөнд дургүйдсэн ч үнэн дээ юу ч олж харж амжаагүй дэ бантан. Юу тэрвэ гэж асуулаа. Чингис Оол. Цаад баруун талын чин цохон дээр хүн гарч ирлээ. Шамаа суулж хоёул харагдах шахав. Чи сэмхэн өнгийгэд дуран тавиадах хэмээл. Дөрлөг хадны завсраар элэглэн хевтээд дурандвал цал буурал толготой уулын өвгөн дүрээрээ зогсож байх нь тэр. Харин баатар харагдсангүй. Моо хөгшин чон мөн байна. Гайгүй дай чамаг. Халуун туглаг долоолохоо мэдья. Хэмээн дөрлөг амандаа мэт боловч нөгөөхтө сонсогдохоор хэлв. Дөрлөг бол саруул ухаан хийгээд хүч тэнхээ бүрдсэн эр хэдий боловч дотоод сэтгэлдээ хүний адаг болсон өөдгүй өөтхорхоо юм. Ямар сайндаа л нэгэн хүний сайхан үрийг хөнөөж нөгөөг гişгэх газаргүй болгоод одоо өөрөө илчлэгдмэгц бүгдийн хөнөө нь химээ хар хороор зүрхээ дүүргэж явхавтай. Хөөрхи уулын өвгөн энэ бүхнийг огтхонч таамаглаагүй хэвээр наран өөд хоёр гараа алдлан нүд анин зогссоор. Дөрлөг шуутал бууга мөрлөв.
өрийнхөө эрд түүний гараас доош дарж. Эндээс болохгүй. Завтай 500 алд газар байна. Яагаад ч дэмий хэрэг. Бүү яар. Гэт бодхыг нь болиулав. Ийхүү бүтэн 25 жил хинч олж чадаагүй уулын өвгний агуйг хоёр замдалчин мэдж авах нь тэрэ. Битүү хүрэлэн тойрсон ханан хатан донд баатар бөхтөр зэрд морныхоо хөлсийг хусч зогсон. Өвгөн хатны завсраар гарч доош уруудан түүн дээр ирээд. Тунгалаг сайхан өглөө байна. Хоёул өнөөдөр уулнаас бууна. Надад ховор зүйлс залгуулдаг нэгэн бурайд хөгшних би. Тэдний дочиж ирнэгөө. Замдаа хоноод очих байх. Гэл. Баатарч гисэн хүний бараа харж айлд очно гэхээс догдлох сэтгэл төрөөд ирэв. Өвгөн үргэлжлүүлэн. Эрмэг залуу байхад ч боддгүй л байж. Харин өтлөөд ирэхээр өөрийн ирэхгүй л хүн мөрөөсдөг болж. Заяа түшиж сайхан хүүтэй боллоо. Чамааг сайн улстай танилцуулж өгөө. Мордо бэлдтэй хөө мэн. Гээд агун үүдрүүгэн алхлаа. Баатарч өөрийн бүхтэр зэрдийг өвгний номхон шарахтай эмээл. Эдгээр хоёр мордоос гадна ханан хадны дотор 10-аад морд байх бөгөөд 5 нь дорилог теднэрээс олзсон морд байлаа. Тэдний дундаас дорилгийн хоссаар л ажнаа харахгүй л нүд булаач харагдав. Муу эрд заяасан сайн хүлгүүдтэй гэж баатар бодох зуураа. Дэмий юм бодох гэж. Хэмээн өөртөө яриад энэ амсэглэв. Өвгөн гомбо өмнө нь огт өмсөж харагдаагүй хар торгон тэл гаргаж өмсөж. Бүсэндээ мөнгөн хэд хутга агсаж, залаа бүхий сампин оройтой малгай духтуусан нь бас л сүрлэг мэт харагдав. Баатар. Хөөх, та чинь уулын өвгөн биш болчихсон байх шүү дээ. Гээд хөхөрхөд гомб. Хөөш, өвгөн хүнээр наадах нь уу та? Гээд мөн л чумалцав. Өвгөн биеэсээ огт салгадаггүй модон хуйтай маузер бууга хүртэл авсангүй. Ганц баатар л бердан химээх уртхар бууган мөрлөв. Тэд хатан хашаанаасаа гарч модон дундуур уруудлаа. Дорилог шинэ хамтрагчийнхаа зөвлснөөр шөн болгоод уулын өвгний зогсож байсан хадад цохоог очиж нэгчгэр болжээ. Харин гараад шууд модон дундуур уруудсан баатар гом хоёрыг явчихсан гэж таамагласангүй. Хоёр ээр мордоо амраах зуур өчигдөр чансан ангийн мах идэж горхины хүйтэн ус залгилсаар шөн болохыг хүлээ. Тэнгэрт сэмжин үйлсэл авсаж түүний цаанаас бүүдгэр цагаан саран арай ядан ялталцан. Уулын өвгний хатан оромжиг тойрон шивээсэн хар модтын захад хоёр итгээд явгнаар ирэн тулжээ. Энэ бол дорилог Чингис Оолнар. Өдөр нүдээр харахад хэсэг модон дунд байх багхан байцхад алган дээр мэт байсан ч тулаад очиход санснаас тэсүр байлаа. Ишвэсэн их модны зах руу ормогц шөнийн харанхуйд хүч нэмэх мэт улмаал харанхуйлан. Тэр хоёр юутай ч хаданд хүрэхээр шийдэж аль болох чимээ гарахгүй хичээн урагшиллаа. Гэвч их биеэсээ ургасан хിവэр хатсан хар модны мөчрүүд шүрхгийн төдийд дуу чимээ ихтэйгээр таснысхийн хугарх нь гачлантай. Тэгх бүрт мөнөх хоёр нам зогсож хэсэг чимээ чагна. Тэд ийн явхта харанхуйгаас болоод уулын өвгний нарийн жимийг анзааралгүй хөндлөн гулд гарснаач мэдсэнгүй. Зөвхөн хаданд хүрхчэл улаарсаар тэс хөндлөн зүтгүүлэн. Харин энэ үед өвгөн гомбо баатар нара мордынхоо нурууг амраач ил гал түсэн шигэ хээрийн хоймортон тухалж. Тэд үүр тэмдэгрээд ирэх үед цааш хөдлөхөөр төлөвлөж байна. Тэдний очих айл бол 20 хэдэн жилийн тэртэ гомбын аймыг аварч асарсан цэнт химээх насных билээ. Гомбо өвгөн ийн өгүүлрүүн. Нээслэл хүрээнээс оргоод өөрийн нутаг болох Түшэт хаан аймгийн далай гүний хошуунаа очоод
эхнэр хүүхдээ үгүй болсныг мэдсэн юм. Дээн уу гашууд автаж хаачгаа мэдхгүй элэ бала явсаар Батхан хэмээх их уулнаа хүрчихсэн байла. Тэр хайрхан бол бидний өвөг дээдсийн үе удмаараа шүтэж дахиж ирсэн нутгийн минь их хайрхан юм. Чухамдаа аврал ирж тийш очсон уу? Айл эсвэл намайг аврах гэж тэр газрын эзэн нь дуудсан уу? Би мэддэггүй юм. Тэнд очсноо мэдмэгц уулын бэлд мориносоо бууж өвдөглөөд бүтэн өдөржин гомдлож орилж хашгирч сууснаа л санадаг юм. Хүн гэдэг амтан яах вэ? Үхсний хох амьдын зол болдог хойнд үдэш болоход урсах нөлмсчгүй болж тэндээсээ мордлоо. Батхан уулынхаа зүүн хойд руу уруудаад гэлдэрлээ. Ухаандаа өөрийгөө хорлож чадахгүй байсан тул нийслэл хүрээ орж нэгч гисэн манжиг дэрлээд үхэн хэмээн сэтгсэн хэрэгэлд. Шүнжин гэлдэрсээр үүр хаяарч байхад нэгэн нүүдэл бололтой тэмээн хөсөг явж байхыг харлаа. Айхгүй ч айгүй гэгчээр газрын хаван барьж ажиглавал 6 хүн 10-ад тэмээ бүхий хөсөв байх. Тэд манж цэргүүд болох нь тодорхой болов. Би шэдэнтэй алалцаад үхийгээд алсур замыг нь отож бууга бэлдээд хүлээсэн. Эхний хоёрыг буудаж унгаад хэсэг буудалцваа. Би ч цээж болоод баруун хөлөндө шархавлаа. Төд удалгүй тэдний зүгээс буу дуугархгүй болсныг л санадаг юм. Тэгээд арай гэж хөл дээрээ босход газар дайвалцах шиг болоод л унлаа. За ингээд би үхэж байна л гэж бодсон доо. Гээд өвгөн комбо гаансаа сэтгэж дахин тамхи дүүргээд ил галаас асааж хэд хүчтэй сорв. Тэгээд юу болсон бэ? Хэмээн баатрыг сониучрахан асуухад өвгөн. Нэг сэрхнээ битүү харанхуй зүйл дотор байгаагаа л мэдсэн юм. Тэр зүйл намайг зөөлн сэгсчээд бүүвэлээч бах шиг. Би амд байна уу, үхсэн үү гэдгээ ялгахгүй хэсэг боллоо. Гэтэл би даарч байх юм. Бие тэмтэрч үзвэл энгэр цээжийг минь ямар нэг бөсөөр боож. Ямар ч амд гэдгээ мэдээд тусламж ирэн хашгар бол нөгөөх сэгсчиж байсан зүйл зогслоо. Гэнэт нүд гэлбам гэрэл тусаад дээрээс хүн тонгойч харв. Тэр хүн бол цэнд гэгч байсан юм. Одоо бидний очих айл шүү дээ гээд хэсэг ханиалгав. Түүнийг шарахтай өхлүүд хэвтэж байхад нь цэнд олж. Цэнд түшээт ханы нутгаас давс тээж явсан жингийн тамлаар явж байсан нь тэр. Үхсэн манж цэргүүд болон тэднээс дайжиж жаахан холдсон ачаата хідэн тэмээг хараад юу босныг цэнд төвөггүй ойлгов. Өөрийн итгэлтэй хоёр нөхрийн хамт явсан болохоор шархтай монгол залууг аврахаар шийдэж түүнийг ачаанд нуун авч явсаар дөрөвдөх хоногтоо гомб ухаан орж буй нь тэр байжээ. Ийхүү гомбыг аварч гэртэ авч ирээд хүний нүднээс нуун тэнхрүүлсэн цэндгэгч баавын талаар баатар мэдэж авлаа. Хүний амьдрал гэдэг ямар их тааварлашгүй бөгөөд хатуу бэрх байдгийг баатар улам ихээр мэдэрч баг багаар нүд нь нээгдчихэл болж байв. Дээш харан хевцсэн баатарын нүдэнд моддын завсраар гих үрийн цагаан гигэ тодорч харагдав. Тэр ухсхийн босч ил галын нурмыг онгчиж үзээд цоггүй байсанд хэд цахин гал асав. Аминда өвгөн гомбоос уртж цай чанах гэж байгаа нь тэр. Гомб өвгөн өндийн суугаад, «Оо, хүүхэ, цай чанах нь уу? Идэг нь өтгөн хийдгийм шүү» гээд мөнөөхөд мод толгойтойгоо ноцолдов. Баатар галаа асааж тогоо гэж хэлэхэд жижигдмээр багхан саванд ус дүүргэн тавила. Хөгшин залуу хоёр ир хээрийн борцай оочлон гангар гунгархийн суун. Гэнэт мөчөр чадпатхийн хугарч тэдний доохон талын моддоос олон морьтон гарч ирэв. Шөнийн харанхуйд гарц гармыг нь мэдхгүй байц хатан цохороо улаан халз матсаар дөрлөг Чингис оолнор оройд нь гарчээ.
Тэндээсээ цааш бууж нэгчсэн ч хашаатай хідэн мордоос өөр амд амтд байхгүйг мэдээд гайхшаа барав. Харин дөрлөгийн хувьд холсаар л мордоо дахин олж авсандаа нэм баярлана. Тэд өвгөн залуу хоёрыг үүрэнд нь сэжиг авахлахгүй хүлээхээр шийдсэн бөгөөд өрд өдрийн өглөө гомбо өвгний зогсож байсан яг тэр газарт тухалжээ. Тэндээс ойр хавийн газар бүгдээр алган дээр тавьсан мэтл илхэн харагдана. Уран хайр. Тэр уулын өвгөн гэж энд ихэл уудсан бололтойдг. Оромжинд нь лавл арваад буу харагдана. Модон хуйта маузар төдийгүй машин гих вентоо хүртэл байх юм. Энд лав нуусан үнэт эрдэнэсч байж магадгүй. Тэднийг ирмэгч танилгаад тухтайхан нэгжиж шалгая хэмээр. Дорлог хариуд нь толгой дохоод тэгж одож байгаа бол баатрыг өчгөхгүй буудаад өвгнийг амдаар нь барьж нууц бүхнийг нь хүчээр хилүүлэх хэрэгтэй гэлээ. Халах уранхаа хоёр тонуулчийн шинчлэх хийгээд сэтгэх нь хүртэл адил аж. Анундын ахалсан дайчид хэдийнэ их уулсын хаяа дэрлэн хоноглож. Дайчид гисний учир нь эдгээр хэрс бол хятад улстай хийсэн таван замын байлдааны хоёрдугаар зам болох Шилийн гол 100 ууд гих чиглэлд чин зүтгэлт гүн хайсан Шодрог Баатар Бавуучав нарын удирдлагын дор тулалдаж 3 оны нүүр үтсэн цэргүүд байлаа. Анандын хувьд 40 гаруй удаа өөрөөсөө хилт давуу дайсны хүчтэй нүүр тулан ялж байсан туршлагатай. Тэд хоноглосон газраасаа хөдөлгөхөөр зэхэцгээх ач. Харин тэдний тунд явах наставтар лантан нилээн аяншиж ядарсан шинжтэй харагдана. Анандын хажууд үндсэн тагшаа ёроолдож суув. Чухам энэ дайчдын дунд ганц лантан юу хийж яваа хинч харсан гайхмаар. Учрыг нь лавтай тэдний ахлагч Анандал мэдэж байгаа бизээ. Анандуул цэрэг зэвсгийн эрдэмд нэм боловсрсон харчин ир юм. Баатар гүн Бавуужавыг дагаж хату хүтүү олон тулааныг ээлээсэн түнд ганц дөрлөг мэтийн хулгайг барих юухан байх. Гэвч барихаас өмнө энэ их уулнаас түүнийг олж авна гэдэг л барих байлаа. Гомбөвгөн гэнэт гарч ирсэн морьтнуудаас ихэд цэрвэв. Бүгд буу зэвсэг агссан 20 орчим этгээд байх. Тэд цуваа болон явах бөгөөд төрүүч нь Баатар гомб хоёр төр ирээд жолоо татан бууцав. Тэдний дунд зүс буруу шар толгойтой эрсч харагдана. Тэд сайны нуруунаас эхлэн барталан явсаар хилд авч хинтийн нуруунаа ирсэн Чингис оолын хамсаатан дээрэмчд байлаа. Тэднийг хаяа моол гихч удирдах бөгөөд тэрбэр Чингис оолын төрсөн дүүн ача. Ахыг нь ууланд хүний нутгийн эзэнгүй хөвчөд орхиод ирсэнд хаяам галзуртлан уурлаж бүгдийг нь хятаад ганц замчлахын үлдээж өөрийн ирсийг авчирсан нь энэ. За сайн явцгааж байна уу хэмээн гомбыг мэндлэхэд тэд хариу мэндлэв. Их этгээд аялагтай зарим үг нь ойлгохгүй мэт байсанд Баатар гайхсгэн. Ямартай ч намайг нэхэх улс биш бололтой гэж дотроо бодож суула. Харин өвгөн гомбо тэдэнтэй ярилцсаар гомб Баатар тийш хандан эд хүн хайж яваа гэх юм. Сонил юм да. Үнэхээр шарахтай хүн үлдээгээд явлаа гэхэд өдид мажисан байлгүй дээ. Зүс бурууч бидэнд гэмгүй байх. Хоёулаа ингэсгээд хөдлөнө гэд цааш иргэн сахалт эртээ ямар нэгийг ярилцана. Хичнээн сайн сонсоод ч тэр эрийн яриаг Баатар үл ойлгоно. Уг нь яалтчгүй л монголоор яриад байх шиг байх юм. Өвгөн тэдэнд хандан за бид одоо хөдлөе дөө. Нарны эрт газар дөхөй гэд гараар өвдгөө тулан өндөйлөө. Энэ үед нөгөөх сахал тэр ямар нэг үгийг чангаар хэлв. Үүнтэн зэрэгцээд тэдний эсрэг 20-д бууны онгорхой хар ам харлан чиглэлээ. Гомбөвгөн Баатарт
За хүүхэн хэрэг биш лээд. Таг нь урианхаа хавийн ус шиг байна. Юутайж байдлыг хараад бүү эсэргүүц хэмээн шивнэж амжив. Нар хэдийн баруунаа ташжээ. Дорилгийн төвчээр алдагдан. Муу өгөр өвгөн хаачдаг байна. Хоёул ингээд хэвтээд байх уу? Гэхэд урианхаа эр. Надад ч бас ингээд хэвтэх хүсэл огт алгаа. Энэ оромжноос нь хэрэгтэй бүхнээ аваад хідэн мордийг нь хөтлөөд явчих маарал байна. Чийл заавал хөнөөх ёстой гэсэн байхаа. Хэмэв. Дорилог хэсэг бодол болон суусна. Тэмэ, тэм шүү. Заавал бодийг нь хөтлөнө. Хэмээн шадзуур зууж хэллээ. Эцэстэй хэсэг ярилцаад тэр хоёр дахин нэг хоног хүлээгээд ирэхгүй бол явхаар тохиролцов. Баатрын бууг гомбын хит хутгын хамт хураан авчээ. Тэднийг цувааны дунд хийн явцгах бөгөөд хооронд нь яриа өрнүүлэхгүй гэж бас ч чандлан зайтайгаар харгалзах аж. Гомб яах талаар бодол болон хаа нэг зам заасан дөрөв зүлж явна. Учир нь дээрэмчтийн замчилж ирсэн хүн Чингис ойлыг үлдээсэн анчтын отхийг олохгүй мухардсан байна. Тиймээс уулын өвгнийг мэдэх бүх отог хийгээд хүн орогноч болох газруудыг зааж өгөх хэмээн тулгсан байла. Заавэц эндээс яаж молдрох байвэц. Баатар хүүгээл дутаалгачих юмсан. Хэмээн гомб бодол болон явна. Гэнэт нэгийг санав бололтой цээлгэр хөхнүүд нь гэрэлтгэх шиг боллоо. Харин баатрын хувьд яах их учраа үнэндээ олохгүй байлаа. Гагцхүү өвгөн гомбыг яах бол хэмээн бодно. Өвгөн ямартай ч нэгийг тунгааж буй нь лавтай. Тиймээс одоохондоо хэлснээр нь эсэргүүцэж зүхтах гэж оролдохгүй бай хэмээн бодно. Олон морьтон буцаад уул өд зугуухан өгсөөр. Хаа нэг морд төргөлхөөс өөр аваа тэднээс үл гарна. Ятам өвгний умгар бор гэрт наваа нэрэн ноён галсан хянар сууна. Харин гэрийн зүүнтэй байх намхан модон орон дээр ядам хөгшин хэвтэх агаад отож өвгөн суцсыг нь бариад нүдэ хагас анин байх. Наваа нэрэн ноёнтон Дамрангуай, яаж байна та? Гэхэд өвгөн отож түүн рүү зөөлөн эргэж толгой сэгсрээд бослоо. Хэсэг дуугүй суусан ноён. За, та хоёр гарч байда. Гэхэд галдан болон дамран нар чимээгүйхэн гарч одоо. Наваа нэрэн өвгний өмнө ойртож суугаад. За, ах минь, та сэтгэлээ бүүчилээ. Тэр өдөр баатарыг би оргуулсан юм. Хүүтэн алцахгүй сайн ява. Та амар байх тун. Хэмээн хэлв. Бүтэн дөрв хоног амтай амгийн хооронд хүүгээ бодон шаналаад гол нь тасарч чадахгүй өөрийгөө зовоож байсан ядам өвгөнд энэ үг яг л усаагаар мэд хэрэгтэй байсныг өөр хэнчүүл ойлгоно. Хөгшний өн ширтэн гөлөрч байсан нүд нь саял нэг цавчилж том гихчийн ганц тусал нулимс хацрыг нь эсгэн урсах аж. Тэрээр хэдий үгээр хэлж чадаагүй ч эзэн ноёндоо мянгантай талархаад эцсийн амьсгалаан татлаа. Хүүгээ хүлээсэн эцгийн хүсэл хорвоогийн хатуу үнэнд гүйцэгдэж тэнгэртэй хоцсон нь энэ байв. Нэг ч амралгүй бүтэн өдөр шөн матсан хаяа моолын цува уулын өвгний агуйд тунч төхөж иржээ. Баатар газрын баримжааг хараад өвгөн оромж руугаа дагуулан явж үг эрт гадарсан ч ямар учиртай ухаарахгүй л явна. Харин гомб өвгний хувьд тэднийг агуудаа дагуулж очих нь зөв гэж үзжээ. Учир нь агуйн мухраас гадагш гарч шууд байц гадны урд байх их мод руу ордог хоёр чонгол байдгийг хэнч анзаарахгүй байлээ. Түүнтэй бараг бүтэн уйлрал шахуу хамт байсан баатарч анзаарч байгаагүй юм. Бүтэн өдөр шөн амралтгүй явсан хүмүүс алжааж ядарч байгаа. Дээр нь хар уснаас өөр зүйлгүй яваа тул тэдний агууд
цайлж саатхан дамжиггүй. Энэ хооронд л баатар хүүгээ хонглоор зугатаалгая гэж тооцоолж. Гэвч баатар хүүг нь өчгөхгүй хороох өстөн хатан агуйд нь хүлээж буйг өвгөн даанч гадралсангүй. Жухамдаа яач ч мэдгсэн билээ. Хатан цохойны оройд дуран тавьж суусан Чингис Оол дорилгийг яаравчлан дуудав. Дорилог тесгэл алдраад доош бууж мах чанаж байсан билээ. Дорилог яаран гүйж очвол уранхаа эр ургах нарны доохнор хуруугаараа зааж урт гуйлан дуранга дорилог татгуулав. Заасан зүгт нь харваасан модны чөлөөгөр олон морьтон нэг үзэгдэж хэсэг далд орон өгсөж буй нь харагдлаа. Хамгийн түрүүнд наваа нэрэн чүлтэн байснарын хүмүүс өөрийг нь нэхэн иржээ гэх бодол толгойд нь харвав. Дорилог: «Эд намайг хайж аваагаас гарцаагүй дээ» гээд Чингис Оол руу харвал цаатхан тайвнаар: «Энэ хатан ичээг шууд ирээд олчихгүй лав шүү дээ. Хоёул чимээ гаргалгүй эндээсээ ажиглаж бай. Тэгээд ч зөвхөн чи ороодол босвол биш. Бидний хувь тавилан адил» гэж хэлв. Ингээд мань хоёр өндөр цохойны оройд бийсийг далдлаад дурандсаар. Харин тэдгээр хүмүүс шивэр их модод руу ороод үзэгдэхэн болчихлоо. Ламтны хайсыг харан тэмч шалмаг урагшилж чадахгүй байгаа да. Ананд багхан бохимд. Гэхдээ тэд явсаар их хөвчийн гүн рүү нэгэнт орчихсон байла. Ананд настай ламт хандан: «Ламтангой, бид ахад явах ёстой юу? Аль эсвэл энэ хавиас болох болов уу?» хэмэв. Шөндө жиндэж хонсон ламтан халуун цай оочлон өглөө нарна биеийг ээх мэт суух зуура. «Ахиад хойд зүгөөд багхан дөгсөн зөв буй за» химээн ихэл намжирдаж өгөөлөв. Энэ байдлыг нь гадарлаад ананд бас л ундуйцэн. Хар багаас ангөрөө дайн тулааны эрдэмд шамтсан тэр угаас лам нарт төдийл илгэмсүү биш үлээ. Шашинд итгэх итгэлээрч мохсхон хүн. Яалтчгүй баатар эзнийхэн тушаал болохоор л аргагүй эрхэнд ийн яваа билээ. Юутайч тэд их улсын гүн рүү дахин урагшлахаар болжээ. Дорилгийг харсаар байтал олон морьтон шуутхан явсаар уулын өвгний оромж чигтээ модод руу шуургаад орчихов. «Аа, моо чүлтмийн нохойнод! Өвгөн чөтгөртэй замд таарад энэ дэрж байгаагаас зайлахгүй. Одоо яах вэ?» гэвэл уранхаа хэр мөн л тайвнаар: «Одоо нэгэнт тиймдээ тулсан бол доош бууж агуугаас буу сумыг зэхэд эндээ хүлээ. Бид ашигтай байрлалд байгаа шүү. Орж ирэх ганц газар нь нүднээ илхэн байна. Цохойны өврөөс мацна гэж байхгүй. Мацлаа гэхэд тэдэнд ямар ч ашиггүй» гэж хэллээ. Энэ уранхаа хэр бол үдсэн туулсны хувьд дорилгоос огтхонч дутгааргүй бөгөөд харин ч илүүтэй дарийн утаа үнэрлэж явсан нэгэн билээ. Тэд нэгэнт шийдээд агуйд байсан буу сум нэг бүрийг цохойны оройд гарган тулаанд бэлдэв. Тэд хүлээсээ харил. Цай чанах хэрийн хувцаа өнгөрөхөд олон морьтон цохойны зүүнтэй ёроолоор нарийн чим даган орж ирлээ. Үүнийг хоёр ер нүдээр хараагүйч чимээгээр нь сонордон мэдэрч байла. Хатан хашааны завсраар төрүүлэн уулын өвгөн гомб орж ирлээ. Дорилог бууга цэнэглэн онлов. Араас нь өндөр биерхүүээр орж ирв. Түүнийг харсан Чингис Оол яаран дорилгийн бууг доош дараад: «Хаяам!» химээн чанга хашгирсаар бослоо. Тэрхэн зуур яг юу болоод байгааг дорилог огтхонж ухсангүй. Уранхаа эр шуудхан босоод доош уруудан гүйх шахуу харайла. Өвгөнтэй хамт орж ирсэн этгээд дуу алдан түүнтэй тэврэлдэв. Чингис Оолыг авахаар түүний нөхд нь иржээ гэдгийг л бухдэрлэг сайн ойлгож. Тэгээд тэрхэн зуур: «Баатар мөн нохон гөлөг
хаан байна гэж нүдэрэ хайв. Цоврон орж ирсэн 4-5 хүний дунд баатар харагдсангүй. Уранхаа эр дүүдэй хандан. За дүү минь. Би энд халахын нэгэн сайн эртэ учирсан шүү. Тэр байна. Химээн хатан дээр сандайлан суух дорлогоод заагаад үргэлжлүүлэн. Энэ өвгөн чамтай байгаа хойно бас нэг залуу ир байх ёстой. Манай дорлог түүнтэй тооцоо бодох учиртай. Би тусна гэж амласан юм. Гэж хэлэхэд хаяам орж ирээд байсан нөхтийн зүг эргэн хараад толгой дохиход гаднаас баатрыг хоёр ир харгалзан орж ирэв. Үүнийг харсан дорлог шуутхан л бууга баатрын зүг онилов. Энэ бүгдийг харж зогссон гомбөвгөн ганцхан ухсхийн баатрыг тэврэн унлаа. Гүн их тайгыг цочон буундуу тасхийн нүргэлв. Нар барууна ташаад хизээ мөдгүй уулсын цаагуур орохт өгч. Замтан анан дөөд хараад. Жа хүүхэн, эндээс болно гэж үзэж байна. Хэмээн хэлв. Ананд морины амыг татан зогсоогоод цэргүүдэ буухыг тушаав. Тэд яаравчлан бууж, зарим нь мордоо адгуулж, нөгөө хэсэг нь ламтанд олбог тэргүүтнийг дэвсэж өгөв. Дэвссэн олбог дээр суугаад ламтан нэгэн залуу цэргийг дуудан, урдаа суулгаад, гарт нь очир атгууллаа. Буддын шашны лам нарын үйлддэг сум гүйлгэх хэмээн нэрлдэг зан үйлийг гүйцэтгэх гэж байгаа нь энэ вэлээ. Ламтны өмнө суух цэргийг нийслэл хүрээнээс гарахын өмнө тусгайлан сонгосон бай. Ламтан сум буюу очрыг залуу хүү датгуулж ном унших учиртай. Номын хүч сумыг амлуулж түүнийг атгасан эр өөрийн ухаангүй болоод зөвхөн сумны заасан цүгт довтолгон оргодол хулгайг олж очих ёстой ач. Энэ бүхэн нь анандад анханасаа итгэмэргүй зүйл байсан бөгөөд үнэн худлыг өөрийн биеэр нотлохоор хүлээж байлаа. Ламтан хонх тамар юугаа зэхэд завлан сууж номоо уншиж эхэлв. Намрын шар наран баруун уулсын оройд давхцаж их хөвчийн эртж үдэш юу юугүй нөмөрхөв. Ханан хадны дотор ургасан хоёр хушнаас баатрын гарыг тэлүрдэн хүлж. Түүний өрөөсөн хөмсөг задарч нүүрний тал нь танигдахын аргагүй цусанд бодогдсон байна. Намар оройн сэрүүн салхи сэвэлзэж, хацрынхан цусыг зөөлнөр илбэн арчих мэт санагдахад өдрийн болсон явдал нүдний өмнө тодров. Буун дуутай зэрэгцэн өвгөн гомб түүнийг даран унж. Учрыг ойлгочиж амжаагүй баатар түүний нүрөөд харвал хөөрхий өвгний нүдний гал бөгсөн шиг харагдав. Өвгөн зөөлнөр. Ах үед баугаан арьсан хонгол байгаа. Гэх үгсийг арай ядан хилээд түүний зээжинд духанаан хөсөр унлаа. Баатар юуж бодох сөхө байсангүй. Тэр муухай ойрлон босоод галзурсан мэт ойр зогсож байсан хүмүүсийг авч шидлэн. Мөр болоод гар хөлнөөс нь гээд гарт таарсан бүхнээс нь атгаад хаяамын эрсийг хатан хашаагаар нэг болгов. Гэнэт нүдэнд нь гал маналзах шиг болоод баатар сөхрөн унж. Баатрын санах зүйл ердөөл энэ байл. Өдөр баатрыг тийм галзурсан мэт дотлоход гэнсэнгүй байсан уранхаа болоод орс ирчүүд үнэхээр их баламгджээ. Тэр их үймийн дундуур дорлог баатрыг хоёрч буудаад оноч чадаагүйн дээр Чингис хоол баатрын ард агц руу хусан мунар цохиж сөхрүүлсэн байна. Чон борооноор гэдэг шиг дорлог хаднаас үсрэн бууж ухаангүй хэвтэг баатрыг гүйцээхээр бууга толгойд нь анилахад харин Чингис хоол түүнийг болиулжээ. Уранхаа эр хеди дээрэмчин тонуулчин боловч эр хүний мөн чанараар дорлогоос хав илүү нэгэн ач. Дорлог маш ихээр уурсаж байсан ч олон уранхайчуудын дунд яач чадалгүй баатрыг төр орхисон байв. Хи тэмээл баатрын нүүрлүү нэг хүчтэй өшиглөд би алчих байсан хэмээн газар нулимав. Ил гал дээр тогоо дүрэн мах даргалтал буцлан
дөрлөг хөмсг зангидан гал ширтэж суух. Чингис Оол түүнийг тайвшруулах байдлаар мөрийг нь алгадж дэрэгдэн суугаад, би чамааг халахын хавтгай ирчүүдийн нэг хэмээн боддог. Гэвч гар хоосон хүмүүс рүү халуун туулга тавьдаг чинь ямар учир вэ? Би бодохдоо өстнийг чинь чамтай нүүрэлдүүлж, сайн ирсэн ёсоор тулгах сайхан завшаан тохиолоо гэж үзэж байлаа. Гэхдээ өвөнд нь бухдорлог улам ч ихээр бачуурч, чи харавцтай. Гар хоосон тулвал чи бид хамжаадч хүчрэхгүй хэмээн зөөлөн бөгөөд маш их занлтайгаар шивнэх шахам хэллээ. Чингис Оол хүүтнээр инээмсэглээд, за яах вэ? Би хэлсэндээ хүрнэ. Маргааш өглөө манай гурван ирээ түүнтэй хүч үзэг. Түүний дараа чи түүнтэй өөрийн сонгосон зэвсгээрэн тулалд. Гэхдээ галт зэвсгээр биш шүү. Би чамайг ядаж манай ирсийн нүдэн дээр эр хүн шиг харагд гэж сануулмаар байна гэж хэлээд босч одлоо. Энэ бүхэн нь дөрлөгт сүрдүүлэг мэт санагдав. Дөрлөг дотроо тэгнэ гэж бодож байна. Та хэдийг шүн унтмагс бүгдийг чинь булшлаад арилж одноо бэ хэмээн шадвар зуусаар үлдлээ. Тэр үнэхээр ч тэгнэ хэмээн боджээ. Агуин амаар гарч доош буугаад мордийн цаана байх хүлээстэй байгаа баатар дээр очлоо. Баатарын өтгөн хар үснээс нь атгаж нүүр өөд нь хараад, муу золовсог минь, чи өглөө нарыг дахин харахгүй шүү гэж хэлмэгцээ нүүрэн дунд нь нудраглав. Дөрлөг дахин хоёр хүчтэй дэлсээд төрч болов тайвшрах шиг болж баатарыг орхин явлаа. Уг нь бол баатар хэмээх энэ залуу хөө дөрлөгт ямар ч гэмтээ зүйл хийгээгүйг бид мэдхүлээ. Лантан ном уншлахан уншсаар гадаа нэгэнт харанхуй болж эхэлжээ. Сум атгсан залуу ер лантан хоёрын хажууд сого мэт хөнгөрч шивхэрсэн өндөр халуун морийг нэгэн эрд цолбордон зогсон. Төд удалгүй сум барьсан эрийн нүд нь улаанаараа эргэж амнаас нь цагаан хөөс сахарч эхлэв. Ананд тэднийг чимээгүй хажих зуур бас ч нөгөө залууд санаан зовнон байлаа. Газар өвдөглөн суух эрэ гэнэт ухсгийн босоод халуун моринд үсрэн мордов. Тэрээр асар огцом ухсгийн харанхуй их модод руу шуугилэн орлоо. Үүнтэн зэрэгцээд ананд нөхтийнхэн дараас нь хөдлөв. Харин ядарч алжаасан ламтны хамт нэгэн цэрэг үлдсэн байна. Ананд нөхтийн хамт нүд сохлом харанхуй модон дунд халуун морьтой сумчиг алдахгүй хичээн давхицгаан. Дүнэр харанхуйд халуун морь нэг цайвалцсан харагдаж нэг алга болж байла. Дөрлөг уулын өвгний шарлыг мөрлсөөр хатан цохойны оройд гарав. Харанхуйд болгоомжтой алхан цохойны ирмэгт тулаад, өгөр өвгөн чи ингээд өт хорхон хоол болох чинь эндэ хэмээн элгэн хатнаас шидлээ. Төвний ард зогсож байсан урайнхаа эр маш чангаар тас тас хөхрөн инээхэд гайхсан дөрлөг түүн рүү эргэн харвал мөнөөхөр, чи өвгний шарилэг зүгээр эндэн залчихгүй яава? Шидэхтэй хүртэл хэлж байгаа үгчинчтэй гээд дахин хөхрөв. Дөрлөг ухсгийн түүнийг замдаж аваад, чи намайг бүү басамжил, би бол Сэцэн ханы бух дөрлөг хэмээн орлов. Чингис Оол царайгаа төв болгон гарыг нь түлхээд, за дөрлөг минь, дээрэмчинт ч бас дэг журам гэж би, чи зүгээр арилж үз, бидэнтэй нэгдэн гэж ахиж саналтгүй шүү. Тэр хөвгүүнээс тэгтлээ айгаад байгаа бол өглөө хүлээлгүй одоо ч танилгсан болно гэж хэлээд түлхэж орхиод яваад өгөө. Баатар хоёр гарыг хүчлэн уяа хүлгээ татсаар, хоёрнтөө тогтороход баруун гарынх нь хүлээс тас үсрэв. Үлдсэн хүлгийг тайлаад зугуухан алхсаар эмээлтэй байх бүхтэр зэрдтэй хүрлээ. Баатарын толгойд ачлалт уулын өвгний алтан шарилыг лавах ганцхан хүсэл байв.
Учир нь түүнийг хатан цохоноос шидсэн гэдгийг тэр мэдсэн ач. Чимээгүйхэн гэтэж бүхтэр зэрдэг хөтөлсөөр ханан хатны завсар өөд зүтгөөлөв. Гэвч гарах хэсэг дээр бууга тэврээд нэгэн ир зөөрмөглөж суух үзэгдлээ. Баатар чимээгүйхэн гэтсээр хажууд нь очмогц тонгойн суусан эрийн дагц руу ганцхан хүчтэй дэлсчихв. Харуул ямар ч чимээ гаргалгүй нугдан хажуу тийш унлаа. Түүнийг замаасаа зайлуулж хажуу тийш болгоод бууг нь авч мөрлөв. Хадны завсраар баатар бүхтэр зэрд мортойгоо голсох мэт гарч одлоо. Тэрээр модод руу зүсэн орсон уулын өвгний жимийг дагаж алгуурхан ороодно. Аль хизээний танил болсон жимээр бүхтэр зэрд нь хазаар дарн товолцтол алхав. Баатар байц хадны урд хэсэг рүү багцаалтан жолоогоон залж хэсэг алхуулаад мориносоон буулаа. Мориос сул орхиод явганаар хадны өврийг баримжаалж яран гүйсээр хэсэг модгүй нүцгэн газарт хүрч очоод зог тусан зогслоо. Шөн хэдий харанхуйч хадны өврдөх модгүй хэсэгхэн газарт хэвтэх өвгний цогц барантаж харагдав. Баатар зөөлөн алхсаар хурч очоод өвдөг дээрээ түгхэн суулаа. Сүүлийн амьсгалаан хүртэл зөвхөн өөрийг нь аврахыг хичээж байсан өвгний дүр тодорч дуу хоолой сонсогдох мэт болов. Хэсэгхэн суугаад өвгний цогцыг хоёр гар дээрээ өргөсөөр морилуугаан гэлтэрлээ. Одоогоор дээрэмчдийн зүгээс ямар ч чимээ аниргүй байхаж. Ачит өвгөн ахынхаа алтан шарилыг өвөртөө дүүрсээр газрын уруу хандуулан бүхтэр зэрдийнхээ жолоог сул тавин гэлдрүүлв. Ананд халуу морийг алдалгүй дагсаар авч морьтон нэгэн шигүү модод руу ороод харагдах бараагүй болчихов. Түр жолоогоон татан зогсохтой зэрэгцээд сумчин орсон модтын баруунхан талаар нэгэн бараа морьтой хүн гарч ирлээ. Тэрхэн зор яг мөрөөр нь орчглоо шүү. Ийм зүйл гэж байдаг. Химээн бодсон Ананд араас суврын ирэх цэргүүдтэй тэрхүү ганц морьтныг бүсэлхийг тушаагаад дөрөөжийн урагш ухс хийв. Цэргүүдэн ч хэдхэн харайлгаад ганц морьтныг бүчин авлаа. Баатар ямар ч үг хэлэлгүй цогцыг тэмэрсэн хэвээр мориноос буугаад Ананд руу харан зогслоо. Ананд цогцос тэмэрсэн этгээд байхыг хараад гайхсхийн «Чи чинь юун хүн бэ?» хэмээв. Хариуд нь баатар «Та нарын хэн гэдгийг мэдэхгүй юм аа. Хэрвээ намайг барих гэж ирсэн бол өвгөн ахыгаа нутаглуулах боломж олгооч» гэж хүсмээр байна» хэмээн эрс шийдмэг хэллээ. «Аа, тийм үү. Баригдхаа мэдэж байгаа биз дээ, дөрлөхгүй» хэмээн Ананд тулгав. Энэ үгэнд баатар ихэд гайхан «Яахаараа намайг биш, дөрлгийг барих гэдэг үлээ» гэж утмагцсан. «Би бол дөрлөг биш. Сэцэн хан аймгийн, Сэцэн хан хошууны наван нэрийн ноёны албад баатар гэх хүн байна. Хэрв дөрлгийг хайж явавал би хаана байгааг нь мэднэ» гэхдээ зэрэгцэн байц хатны зүгээс буун дуу хэдэнтэй тас хийлээ. Баатрыг эчнээ мэдэх Ананд «За дүү минь, чи бүү санаа зов. Наван нэрэнтэн биднийг явуулсан. Эндээ хүлээж бай» гээд цааш явахыг завдав. Баатар ухсхийн Анандын морийг зогсоогоод «Одоо тийшээ явах нь аюултай. Тэнд зэвсэгтэй маш олон хүн бий. Бас газрын байрлал тэдэнд илүү ашигтай» гэж яаран хэллээ. Ананд гар өргөн цэргүүдээ түр зогсоогоод «Манай нэг хүн тэнд очсон байгаа» гэсээр мориносон бов. Төд удалгүй шигүү модны зүгээс морин туйраа тачигнан ганц цагаан морьтой хүн шидсэн чулуу шиг тэднийг чиглэн ирлээ. Дөрлөг нойр нь хулчаад агуйн үүд тушаа хэвтэж байлаа. Агуй бүхий ханан хад моддоос хамаагүй өндөрт тул
орчны байдал илүү тод үзэгдэнэ. Гэнэт гол зүсэм хахир зэвүүн дуу хоолойгоор Дөрлгөө, чи нааш, чамайг авахаар индээ. Хэмээн хад дөрөгтөл хашгарах чимээ түүнийг болон дээрэмчдийг тэр чигтэн цочроо. Бүгд сандралдан буу зэвсгээ авч агун өөдрүү чихэлдэв. Тэдний нүдэнд ердөө ганц цагаан морьтон ханан хатыг доторлон торж ухаан зүггүй давхиж буй нь харагдав. Бүгд баатрыг гэж бодсон байна. Гэвч морьтон гэнэт зог тусан зогсоод Дөрлгөө! Хэмээн муухай орлов. Дуу хоолой нь нэг л хүмүн бус хийгээд тэдний зүг цоо ширтэх хоёр нүд нь яг л цог мэт улаанаар гэрэлдэнэ. Хэн нэг нь Чөтгөр байна! Хэмээн муухай орлоод түүн рүү учир зүггүй буудлаа. Гэвч нэг ч сум түүнийг онсонгүй. Цагаан морь унсан юун мэдэгдэхгүй зүйл буцаад нисэх мэт гарч одов. Хэдий дээрэмчд ч гэсэн ихэнх нь мухар сүсгтэй бөгөөд өвгний сүнс чөтгөр болоод ирлээ. Хэмээн хилэлцээр үлджээ. Харин очих газраа сум хүрснийг мэдсэн лантан сумаа эргүүлэн татсан нь тэр байлаа. Сум чээр Ананд Баатар нарын дэрэгдүр нисэх мэт дүүлсээр буцан отов. Ананд. За юутай ч амд мэндэл буцлаа. Одоо бүх ирлээ нэг доороо сонсноос хойш яарах юу байх? Гэж хэлээд өвгний цогцыг авч явахыг дагуулуудаа даатахад Баатарыг сугдан босхов. Сайхан сэтгэлд өвгний үхэлд гашууд уугэлтэй их уулсан. Намрын хүйтэн бороонд чичрэн уйлж, наран үгүй бөөдгөрөглөөг дагчин байж ухтлаа. Ойролцоохыг уулсын өндөр хийгээд нөмөртэйг сонгож, энгэр билийг нь бараадаад, уулын үгнийг цагаан чулуу дэрлүүлэн хэвтүүлжээ. Баруун өвдгөн тушаа Баатар гашуудан сон. Харин сум гүйлгсэн өвгжөр лантан өөрийн шашны ёсоор, өвгний толгойд хонх дугаргаж, аманда төвд нам уншин. Ананд игнэн зогссон дайчдынхаа өмнө хүрэл хөшөө мэд хөдөлгөөнгүй зогссоор. Цаг хэдий уудсан нэгч бүүмэд лантан номоо жаргаж босов. Ананд эргэн харж толгоо дохмогц хүдэр бийтэй өндөр хар хүн урагш гарч зогсоод 408 зохист хандан чон мэт уртаар үлэн гэншлээ. Энэ нь тасын дуудлаглуга нэгэн адил бөгөөд эртний Монгол ёсон тул номонд харшлахгүй химээн лантан айлдсан ачаа. Тийхүү бүгд уулын өвгөнтэй салах ёс хийгээд чимээгүйхэн хөдөлцгөв. Тэднийг уулын бэл рүү уруудаж явхад хүйтэн бороо зогсож уулсын хэд дамнан цуурайлах чонын үлэн сонсогдов. Дээрэмчдийг бүгдийг нь устгах гэсэн дорилгийн бодол цагаан морьт ороолонгоос болоод талаар өнгөрчээ. Дээрэмчд бороо татрамагц энэ ёрын агуугаас зайлээ химээлсэн байв. Учир нь шөнийн явдалд тэдний харуулд гарч байсан цэрэг үхчихсэн байв. Чөтгөр хорлсон гэж ихэнх нь бодож байсан ч үнэн дээр бол Баатарт цохиулаад тэр чигтээ талийсан билээ. Галын захад дүнсийн суух дорилгийг хараад Чингис Оол хажууд нь очиж суула. Тэрээр За дорилг минь, одоо тэр Баатар гихчиг март. Юутайч шүн бидний харснаар хин нэгэн түүнийг суллаад явсан. Хүнөө чөтгөрөө бидэнд хамаагүй. Чи үнэхээр бидэнтэй нэгдэн гэвэл өнөөх ноёныг чинь цөлмөд арилцгаа. Үгүй гэвэл бидэнд бас бодол бий гэж хэлв. Дорлог хэсэг тамхиа баагуулсан сууснаа. Нөхөр минь, би өрд шөнийн тэр зүйлээс үнэхээр их сэжиглвэ. Өдөө наслаж ихийг үүдсэн чи тийм үзээрэн зүйлтэй таарч байсан удаагүй. Энэ лавл сайн ёр биш. Химээн үнэн сэтгэлээсээ хэллээ. Тэрээр цааш үргэлжлүүлэн Наваа нэрэнгээ цөлөмхөд бид ганцхан хоосон байхгүй лавта. Чи намайг тэр шаахгүй бол
хамтдаа явцгаа бол явцгаа гээд Чингис Оолын мөрийг зөөлөн алгадав. Тэд бороо зогсмогц шууд хөдөлгөхөр боллоо. Өвгнийг нутаглуулаад төр амсхийх зуур ананд баатар нар ярилцаж суув. Ах минь, та надад баярт мэдээд дуулглаа. Харин хөгшин аав минь ямархуу байсан бол хэмээн баатарыг хэлгээд ананд. Ах нь танаа ноёнтой уулзаад л шууд хөдөлсөн дөө. Аавыг тань огт мэдсэнгүй. Харин танаа ноён чинь тунч өгөөмөр хүн байна шүү. Чамайг ингээд оргуулж л байдаг. Надад чамайг ихэл загсан да гээд инэмсэглэв. Тэгснээ ананд гэнэт хөмсөг зангидэн. Тэр этгээдүүд тэгэд хориулаа юм уу? Бүгд зэвсэгтэй байх юм уу? Хэмээн асуу. Тийм ээ ах минь. Дорлогтой нийлээд 21 хүн байгаа. Хадруу нэвтэрч барина гэвэл үнэндээ бэрх. Би өгөөш болж тэднийг тэндээс гаргая гэж баатар шийдэмгий хэлв. Ананд. За юутай ч тэднлүү дөхөй. Өгөөш өмхүүлэхтэй тулбал заавал чамаар яах вэ дүү минь? Одоо ингээд яарвчлан хөдлөй гээд босцоолоо. Тэд бүгдээр мориндоо мордоод сум барьсан залуу ир лантан хоёрыг наваа нэрэн ноёны хруу буцаав. Ингэснээр тэд яг юсүүлэн болж үлдлээ. Тэд яарвчлан довтлогсоор агуйг тойрон шивээлсэн их модод болоод байцхад ил харагдах газарт жолоо татан зогсцоов. Хадны оройд хүн байгаа эсхийг сайн нэгтлбол хинч байсангүй. Ананд яагаад ч баатарыг явуулахыг зөвшөөрөөгүй тул тэд мод бараадан бийсээ далдалсаар байц хатууд айж уухан төглөө. Ананд ойртож очоод хоёр цэргээр тэднийг өдүүлэн гаргаж ирэх бодолтой байж. Тэд тийхүү өдөтөлж ах үед ойрх модтын зүгээс морд үүсэх хэмээ сонсогдов. Чимээг тэд өөрсдөө гараад ирчихч хэмээн ананд шивнэлээ. Бүгд буу зэвсгээ бэлдээд тэдний дуугаар баримжаа аван баатрын зөвлсөн газарт отхоор тохиролцов. Ингэхдээ баатар ананд нар хүмүүсээ хувааж хоёр хэсэг болох бөгөөд анандын хүмүүс явганаар зам тосон суурьнд суух. Харин баатар дөрвөн морьтнтэй араас нь довтлохоор төлөвлөж өдөр гэгээтэй тул дорлогнор модон дунд байх ганц чимээр уруудах нь дамжиггүй байла. Харин дорлогийг заавал амдаар нь барина гэсэн анандын үг баатарт төдийл таалагдахгүй байв. Ядам өвгнийг хөдөлүүлэх ажил дуусч наваа нэрингийн хот намаржаанаас нүүх бэлтгэлэн базааж эхэлж. Гэвч ойрын үед ирэх чүлтэн байсыг хүлээж байла. Галданхиа ноёны өргөнөө орж ирээд ядам гуайн үгүй бүрлээчийн гэрийг яах вэ? Танаас асуугач хэмээн надаар дамжууллаа гэхэд наваа нэрэн яах юу яах вэ? Аваад л нүүн штэ. Надаас юм юм асуухтай яах вэ чи гээд ихэд уцаарлав. Галданхиа жаа хэмээгээд гарч одов. За юутай ч жүлтэн бэстэн ирмэгц ажил хэрэгэ шийдэл нүй. Муу бухдорлогоо суулж ийм их төвг уудах гэж эрийн адаг байж дээч гэх мэтэр бодол хөврүүлнэ. Тэрбээр жүлтэн бэсийг ирэхээс үрдэж дорлогийг барьсан байвал зохих вэлээ. Гэхдээ энэхүү ажил өөрөөс нь шалтгааллахгүй тул хий дэмил бачурч суугаа нь энэ. Дорлог нарын дээрэмчид агуйн бүх хэсгийг ухаж төнхөд алт эрдэнэс олоогүй тул яаран хөдөлсгөөч. Үнэн дээр уранхайчууд тэндээс л холдохын төс болж байв. Тэд хатан ханнаас гарч өвгний чимиг даган модон дундуур оруудлаа. Шуутхан л наваа нэрэнгийнд очий. Хоёр хоногийн л газар бийд. Гэх бодол дорлог хэмээх хүн дүрст хүмүүн бус этгээдийн толгойд эргэлдэнэ. Уулын хажуу бэлдэх налуу хэсгээр
моддыг сүлчин зурайх ганц харчин байх. Ананд гурван нөхрийн хамт бууга зэхэд, унсан мод болоод, нойтон хөвд хөглөрсөн хэсэгт бийсийг далдлаад, жимийг хараачлан сууна. Төд утлгүй дээрэмчтийн цувааны төрүүж, жим урудан гарч ирлээ. Дээрэмчит нэгэн цува болоод хүн тус бүрийн хооронд, дахин нэг морьтон багтгүйц зайг үлдэн явх нь, басч, сэрэмж болгоомж чанг гэдгийг илтгэн. Анандад дэрхүү урд цуванаас, ердөө тав морьтонгөл нэг дор харж болохвэц, үзэгдэх орчин бүрдэж байв. Баатар хорин хүн байгаа гэж хэлсэн. Яг арвыг тоолж өнгөрөөгөөд цуваг таслан галнай. Хэмээн ананд сэтгэжээ. Үүнийг нөхөддөө үүрэгдээд дайсны этгээдүүдийг тоолж эхлэв. Баатар цувааны сүүл хэсэгт явах хос саарл морь улаан хүрэн дээлтэй дорилгийг таньлаа. Дорилгийн ард нэг л хүн явна. Анандын хэлснээр бол эхний буун дуунаас нааш яагаад ч довтолж болохгүй байв. Тиймээс бүгд довтлоход бэлдээд дайснаас нүд салгалгүй ширтэн. Анандын дөрвөн эрс бүгд манж сэргийн болов гэмээр өргөн махир сэлмүүдийг гартаа бат хатгажээ. Их хөвч тэр чигээрээ багахан ч чимээ үгүй. Нам гүн байх нь хэзээ мөдгүй өрнөх цуст тулааныг амьсга даран хүлээх шиг. Аль эсвэл тийм зүйл болохыг огтхон тааварлаагүй мэт. Цувааны сүүлчийн хүн дөнгөж харагдах бараатай байх үед тэртээ доор буундуу цуураатлаа. Анандын дайчид дараалан галлахын сонсогдоно. Үүнтэй зэрэгцэн баатар довтлох гэсэн боловч хамт явсан чон дуудагч ер төр татан зогсооч. Яарах хэрэггүй. Дайсан этгээдийн бүх анхаарал анандын цэрэг дээр төвлөрмөгц бид довтлох учиртай. Гэж хэлээд морой даврын зөөлөн урагшиллаа. Баатарын хувьд хит яарад байгаа. Аль эсвэл тэр их буун дууны нүргэнээс сүрдэд байгаагаа үл ялгана. Өөрийн ирэхгүй зүрх нь хүчтэй зохилж, өвдөг нь үл мэдэг чичрэх ач. Тэд зугуухан эргүүлсээр багахан урагшилбал эзэнгүй имэл хазартай морд давхилдаж, энд тэнд мод бараад нь цааш гарч буудалцах хэд хэдэн хүн үзэгдэн. Гагцгүй заналттайсан дөрлөгл эс харагдах. Харин хамт явсан Ахмад эрийн "За, одоо!" гих дуунаар л баатар сэхэ авч мориндоо ташуургло. Бөхтөр зэрд нь бусдаас сугарн дайсанд тулж. Дөнгөж эргэж харч амжаагүй шар толгой тэрийн толгойд бүдүн ярга ташуурыг бараг зоогтлон цохиж орхив. Хамт явах эрс ч нэжгээд дайсныг унгаж. Ингэснээр тасарсан цувааны сүлийн хэсэгт амт хүн үлдсэнгүй. Тэднийг довтлогсоор очиход анандын хоёрч хүн үргэцсэн байхын хамт ананд өөрөө зүүн гартаа хөнгөн шарх авсан байв. Цувааны өмнө таслагдсан этгээдүүд ширүүн гал нээсэрл. Баатрын толгойд зөвхөн дөрлөгл бодогдно. Дэрмө дөрлөх зогтчихч. Одоох нэхэх хэрэгтэй. Гэж бодомгцоо баатар зүүнтэй хуулын өндрөөд жолоо эргүүлэн ухс хийлгэв. Үүнийг нь харсан ананд хиний араас явж бүгэнч гадарлаж байла. Ананд үлдсэн дөхтийн хамт хэсэг буудалцаад мориндоо мордон, дайсныг нэг мөр тулж устахаар уухайлан довтлоо. Бохдорлог эхний буун дуунаар өмнө явсан хүмүүсээс нь энд тэндгүй унаж эхлэмэгц уулын өндрийг баримжаалан модон дундуур тэсхөндлөн дайраад сухтжээ. Хөтлж явсан саарл морин суманд өртөж, дам мортоогоор уулын хярлуу мацуулсан байна. Тэрээр ард үлдэх буун дуу хүмүүсийн уухай хадаах хийгээд амь тайван орилох дуунаас аль болох холдохыг хичээсээр. Баатрын нүднээ саяхан явж өнгөрсөн дорилгийн улмөр тотхон харагдана. Нойтон хөвд морин туурайгаар энд тэнд өнг татагдсан байх нь газрын өд зүтгүүлснэг илтгэн. Тэрчлэн газар унаж олон жил болоод битүү хөвдөнд идэгдсэн бүдүү модны хөвдийг шалб татан дээгүүр нь харайлгасан байх.
Эдгээр нь баатрын хувьд дөрлгийг гүйцэх зам нь болж байна. Түүний бүхтэр зэрд нь угаас туулаа мэт өөд газарт илүү даамгаа явдаг билээ. Уулын өндөр өөд дөхөх тусам модтын цоорхоо ихсэж цагаан газар илбэгшэн. Уулын оройд байх хэсэгхэн өрви цөрви хадыг баатар хараачлан зүтгүүлсээр хүрлээ. Хэсэгхэн үхэр чулууг тойроод оройд нь гартал буундуу тас хийлээ. Түүний зүүн мөр хийгээд цээжээр нь маш хүчтэй зүйл цохох шиг болж яс нь янгинав. Баатар мориносоо салж бөхтөр зэрд нь явдлын гэрчээр хэсэг харайлгаад эргэж зогсов. Итгэлт хүлгэн хамраа хөдөлгөн зөөлөн онголтох нь эзэн юугаа дуудан ээнэг шиг мэт. Зэрд морины цаахнаас гартаа маавзар буу атгасан бухтөрлөг хөмхий зун саарл морийг ширүүн хатруулсаар ирэв. Ингэр цээж нь цусандаа бэлдаад хөдлөх тэнхэлгүй хевтэх баатарыг хараад доогтой хөхөрсөөр мориносоо бууж чиний унаж яваа чин наваа нэр ноёны бүхтэр зэрд биш үү? Бас ширтэ атсаг юм аа. Гүй мөн араас харайлгаж байдаг шүү. Сэтсэн ханы бүхтөрлгийн унаа болох хөвтэй байж тээ. Гээд баатрын дэргэд явгалан сууж эрүүнд нь буугаан тулглаа. Ананд нар сэлэм эргүүлэн дайрч эмэх замбраагүй буудах дайснууд талын нэг тарсан ч бүгдийг нь шахам гүйцээж. Харин нэг хууз бүхий өндөр ээр тэдэнд амдаараан баригдав. Дайсны хүүрийг тоолж үзвээс 16 болсон бөгөөд баатрын хэлснээр яг 20 хүн байсан бол 3 нь зүхтаасан болж таарлаа. Угтаа бол дөрлгөөс гадна Чингис Оолол зүхтаж амжсан бөгөөд 20 дахь хүн нь аль эрт баатрын гарт үгсэн болоо. Ананд дайсны морд болоод буу зэвсгийг цуглуулах зуура чимээ тасарсан баатард санаа зовинсоор. Олзлогдсон эр бол хаяа моол байж. Тэр эр ганцхан үхэх хүслийг нь гүйцээхийг л шаардаж байла. Харин тэднээс багахан холдсон Чингис Оол дүүгээ амд олзлогдсон гэдгийг даанч мэдсэнгүй. Дахиад л эзэнгүй ууланд ганцаар үлдсэндээ бат итгэж гашуудал тайхан гэлдрүүлэн. Өгөр өвгнийхөө ч ясыг амрааж амжихгүй үхэх чинь энд ээ гэх дөрлгийн дуу баатарыг галзуурлоо. Баатар ганцхан ухс хийж дөрлгийн буутай гарын шуунаас атхан хажуу тийш дарлаа. Дөрлөг яачж хичээгээд гараа салгаж чадсангүй. Багшиг атхах атгалтанд гар нь баатарч өөрийн ирэхгүй буугаан алдчихав. Баатар түүний гарыг тас атгасан хэвээр нөгөө гараараа дөрлгийн энгэр замнаас нь зуурсаар хар хүчээрээ түлхэн зүтгсээр баатар босч ирэв. Дөрлөг сул гараараа баатарыг тавиулах гэж ноцолдоод хүчирсэнгүй. Чи бол хүн биш. Хэмээн орсоор боссон баатар дөрлгийг үүдэн хоймор хертэй газар түлхэж орхив. Цээжинд нь цус амтагдаж ухаан балартах шахсан дөрлөг салгалж чичирсээр хэт хутгаан суглаад түүн рүү дайрлаа. Баатарын зүүн мөрөнд хутгаа зоож амжсан ч түүний хүчрэх гарт мөгөөрсөн хоолоогоо тас базуулсан бух дөрлөг нэг хэрчгнээд хатсан гөлөрчээ. Дөрлгийн буундууг сонссон Ананд нэг нөхрийн хамт ирж айс өн харагдлаа. Наваа нэрэн ноёны өргөнөө хөл хөдөлгөн ихтэй. Чүлтэн бэс болоод нутаг буцаж буй харчин гүн бавууж авнаар морилсан байх нь хотайлыг нэн ихээр хөл давтуулна. Тэднийг дагалдагч цөөн хүн л энэ хотайлд иржээ. Бавуучав гүнийг 200 орчим цэргийн дагалдан яваа бөгөөд наваа нэр ноёныхоо солгүйхэн хүрээлэн буудалсан нь их гэрийн зүгээс нүднээ илхэн. Өргөнөө бавуучав гүн хамгийн хүндтэй суудалд сархад байрын суун. Тэрээр намайг ийнхүү халуун сэтгэлээр өгдсөн наваа нэрэнтэн танд туйлаас талархая. Биднийг учралдуулж зүснэрээ мэдэлцэх боломжийг бүрдүүлсэн чүлтэн байс танаа дахин талархая. Хэмээн ихэд ёсорхог өгүүлээд мөнгөн аягнаа мэлтэлцэх хатуу хар сархтыг өөдн өргөн байж хүртвэ. Наваа нэрэн ноёнтон даруй суудлаас босч алгаараа магна юугаа даран мехийн хүндэтгэж
өөрөө тэмтрэн алд цэнхэр хадгийг хоёр гард нь дэлгээд Шудраг Баатар Бавуужав гүн таны нэр алдар нэгэнт халах даяар дуурсан билээ. Таныг өөрийн зүгээс ихэд хүндэтгэн үздэг бөгөөд их Монгол улсаа эргүүлэн нэгтгэх их үнсийг тань өчүүхэн бэбээр үргэлжид сайшааж явдгаа хэлье. Ингээд их үйлд тань баг чулуу дэм болов уу хэмээн Ахтмор 50 Амбан шар 20-ыг өргөн барья хэмээлээ. Нэгэнт ам тавьсан бухт орилгын дэрэгдээс баг хаан холдоод Баатар хад сандайлан харагш налж суулаа. Ананд Яарсхийн ирж мориноос үсрэн буугаад хүрэн тэрмэн тэрлэгнийх нь ханцыг татаж сугалдарглан шахыг нь ил гаргав. Ананд: «Дүү минь, чи ч усан хувтай хүн байна шүү. Сум дээгүүр гарчээ. Хэрв баг хаан доор тулсан бол бид чамд зориулж чоныг дуудлах хийхэд хүрх байж» хэмээн инээлээ. Анандыг дагалдаж ирсэн эр дорилгийг шинжээд «Энэ хүн хэдийнэ талижээ» гэсээр тэр хоёр дээр ирлээ. Ананд цогц руу харж хэсэг сууснаа. «Чиний гарт өргөддөг азтай монохо юм та. Амдаараа чүлтэн бэст хүрсэн бол үхлийн муугаар үхэх байсан юм» гээд өргөн махир сэлмээ атгасаар буслаа. Тэрээр дорилгийн толгойн тушаа очиж зогсоод тав гизгнээс нь татаж өндөөлгөв. Ганцхан шир хийх чимээ гараад бухт орилгын толгоогүй би газарт түгхэхийн унлаа. Олон хүний цус нулимсаар өөл хийж явсан бух химээх дорилог хинтийн их улсын өчүүхэн нэгэн зайд өтхорхон хоол болон үлдхэн тэрэ. Харин түүний их саарал морь эзнийхээ амгүй биеэс холдож ядан газар үнэрлэх нь хатуу ирсэн ч өрийг өвтгөм. Ананд дорилгийн толгойг жижиг ширин тулманд хийж дагалдагчтай бариулаад саарал морийг цолбуурдан барьж авлаа. Уужим сайхан магна хийгээд цолмон адил нүдийг нь дээлний ханцуугаар арчаад эмээл хазар бүгдийг нь мулт татаад суллан тавилаа. Тэрээр «За хөдөлсгөөй дөө» хэмээн зөөлнөр хилээд мориндоо мордоод тэр гурав гэлдрүүлсээр цэргүүд дээрээ эрцгээлээ. Анандын дайчтаас хоёр хүн амьэрсэдсэн бөгөөд амьэрсэдсэн хоёр дайчдын хойдын ажлыг уулын өвгнийхтэй адил үлдээд тэд зам дан гарцгаалаа. Баатар шархандаа зөөрлөх хэдийч газарт өвдөглөж тэртээд харагдах уулын өвгний агуй болоод лагшныг оршоосон хадан оройт хар уулын зүг гурвантай мөргөд амбиег минь ашид аварч ачлалдаан багтаасан их улстай мөргөй. Аавын минь адил асарч хамгаалсан уулын өвгн тантаа мөргөй. Мах цуснаас тэн тасарсан хүүгийн чинь адил санаж таван оны хойно эцэг тандаа эргэн ирж золгоно» хэмээгээд мориндоо мордлоо. Ийхүү Ананд Баатар нар таван ирсэнхээ хамтаар наваа нэрэн нойны зүг хүлгийн жолоон залав. Баатарын хувьд төөрч учирсан сайхан буурлыгаа их ууланд нь мөнхөд оршоосон ч төрсөн гэр өвгөн аврагаа яарах сэтгэлээ барьж ятан явлаа. Хэдий найр цэнгэлийн байдалтай авч чүлтэн бэстэн төдийл тайван бус Анандын зүгээс чимээ чагнан гарч орох бүртээ хойд зүгт хараач хилээ. Тийм нэг хонож байтал өвгжөр лам сумч цэргийн хамт ирлээ. Юутайч Дорилог Баатар нарыг олсон нь тодорхой болов. Харин юун зэвсэгтэй олон хүн дорилогтой нийлэх вүлээ гэж сэтгэлээ чилээх нэгэн ажил нэмэгдэв. Харин Бавуужав гүний чүлтэмтэн сэтгэлэн бүүчлээ. Ананд бол хамгийн чадварлаг эр. Ямарч бэрхийг туулаад чамд хэрэгтэй зүйлийг авчирна» хэмээс нь баг зэрэг тайвшруулна. Хорвоод удам залгах ганц үрээ алдсан эцэг хүний сэтгэлдээ угийн чамд хатуу бэйсийн хорсол нэмэгдэж чүлтэм хэмээх бодгалыг 3 сарын турш тарчлааж буй билээ. Замзуур нэг хоногтоо Баатрын бие овоо тэнхрэв. Би өөрийгөө үнэхээр азгүй хүн гэж үзэж байсан үе би. Харин одоо бодох нь хамгийн азтай хүн юм та. Анх наваа нэрэн ноён маань надад эцэг шиг л хандаж тусалсан.
дараа нь уулын өвгөн, одоо анан дах таа ч бас туслаж байна. Ачигт нь хизээж мартахгүй. Химээн баатар үнэн сэтгэлээсээ өгүүлнэ. Ананд түүний мөрийг зөөлөн алгадаад. Дүүм нь тэр яах вэ? Заяа тавлан гэдэг л байх. Одоо цагт чам шиг эрмэг залуус адуу маллаж айлд сарагдах хэрэггүй л юмсан. Эрд зэрэгт элсэж их Монгол улсаа нэгтгэх үйлд зүтгэх хэрэгтэй. Дорлог митийн эрс бол хитгэн хүндэл муу зүйл хийхээс хэтрэхгүй. Харин энэ улсыг тэр чигтэн залгихыг санаргасан дайсан этгээдүүд байдаг юм шүү дээ. Би бол Бавуужав гүнийг дагаж хар хятадтай 3 хон дамнан тулалдсан. Миний дүүд чин хүсэл байвал Монгол улсынхаа төлөө бидэнтэй нэгдэрэй гэв. Үнэхээр ч баатар ийм их зүйлийг бодож байсан удаагүй бөгөөд одоо санах нэ оргож гарах хүртлээ хөмөрсөн тогоонд байсан мэтэл төсөөлөгдөж байла. Баатар Анандад хандан нэрэ тийм шүү аха. Би таныг дагах болно. Та өөрийн эрдэм чадлаа зааж өгөөрэ. Гэхэд Ананд маш их баяртайгаар зөвдөө дүүмэн. Угаасаа тийм л байх учиртай. Гээд сэтгэл хангалуун инээмсэглэв. Тэд мордоод замдаа гарцхол. Хөвчих уулсын цагааныг барин нэгэн морьтон зүүрмэглэх мэт алгуурхан гэлдэрнэ. Тэр бол ойр ганцаар үлдсэндээ өөрийгөө харах Чингис Оол байв. Хамгийн сүүлд түүнийг харахад дүүн мод тэгнэн унаад өгсөн байж. Түүний хувьд дүүгээс нь өөр ойр төрлийн хүн гэж үгүй бэлээ. Хайчгач мэдхгүй өөрийгөө зүгсээр өнгөрсөн бүхэнд зөвхөн өөрийгөө л буруутгасаа. Үнэн дээ ч тэрээр дорлогтой нийлээгүй бол хеди дээрэмчд ч гэлээ. Орс урынхаа нийлсэн 20-д ирс ам өргөдөхгүйч байх байсан биз. Тэр хар зөнгөөрөө наран шингэх зүгийг барин хэрхэн мэдхгүй гэлдэрсээр л. Аха! Аха! Химээн уртаар хашгарах дуунд тэр эхлээд цочив. Хоёр дахь удаад гайхав. Тэр дуу гарсан зүг харвал үгсэн хэмээн санаж байсан дүү хаяам нь түүний зүг морины хурдаар довтолгон айсав. Тулааны үеэр хаяа морьтойгоо унаад ухаан алдаж Анандад олзлогдсон байж. Тэр өөрийгөө үхүүлж өг хэмээхээс өөрийг үл хилэн зүтгэхэд Ананд чи бол надад ямар ч хэрэггүй итгээд тэр мө дорлог гихч ярээс болж хүний өөрийн нээсэн 20-д халуун амийг устгалаа. Өрийнхаа та нарч ялгаагүй Монгол угсаатан шүү дээ. Яс булаалцсан нохоч шиг өвөр хоорондоо алдсаж байхаар хүч нэгтгэн хар хятадтай тэмцэлцсэн бол их Монгол улс минь эмхрэх байлаа шүү дээ. Чи нүднээс яг одоо далд орж үз. Өөрийн гисэн бүндгэртэй бол урианхаа түмэндээ үгийг минь дамжуулаарай гэж хэлээд хүлгийг нь тайлжээ. Энэ бүхнийг сонсоод Чингис Оолд үнэхээр ч ичгэвтэр санагдав. Тэр хүний зөв. Угтаа бол бид бүгд л их эзэн Чингис хааны үргэлжлэл шүү дээ. Нэр минь хүртэл Чингис Оол билээ. Химээгээд дүү хаяамыг тэврэн авлаа. Ананд баатар нараа нойны өргөнөөс өнө. Чүлтэн бэстэн дорлогийн толгой ирсэнд багахан чамалсан ч одоо сэтгэл амарч. Тэрээр суудлаас босч баатард мэхийн ёслоод. Муу хүний балгаар хэлс хэрэг тунгааж өвгөн аавынхаа толгойгч түших боломжийг олгоогүй өвгөн ахыхаа өршөгөөрөө дүүмэн. Газар дээрх ганц хүүгээсээ хахацаад ухаан минь сохорчээ. Намайг өршөөж эцэг мэт санвал өвгөн бибээр чамайг хүүгээ гэж бодноо гэж хэлээд шуудхан гэрээс гарч одов. Яран яарсаар ирсэн ч өвгөн аав нь мөн тэнгэртэй хальж. Энэ удаад баатар уйлсангүй. Оргож гараад нулимсаа урсгаж явсан баатар хүү өдгөө ган мэт хатагдсан эр болоод иржээ. Зуны 3 сар түүнд амьдралын хар цагаан өнгийг хатуу хөтөө хуйлтай хамт нэг мөр таниулсан бизээ. May 3, 2021 Хягт хотын нам гүм шүн нэгэнтэй буцаж үүргийгэрх цаг айсвэ. Хаа нэгтэй нохой хуцхаас өөр чимээ үлдүүлдэн.
Шивээлэн жагссан цэрэг эрс тушаал хүлэн амсгаад арсаар. Цэргүүдийн өмнө цагаан нэхий дээлэн дээр дайцтай сум хэрэн бүсэлсэн хүдрээр хазар даран тэмүүлэх өндөр бор морины амыг хантайран татж эргцүүлнэ. Энэ хүн бол Сэцэн ханы баатар байлаа. Жанжнаас дохио эрмэгц бид дайрах болно. Өглөө нарнаас өмнө хяах тотыг эзлэх ёстой. Химэн баатарыг сэлмэ өргөхөд олон эрс дуу хадаан уухайллаа.